Аржитгэнэ стачин. Шүтрэх. Тинш. Батар шангар бата өөр нэгэн газар хуурав. Бидний сонс олон юм бидний. За сайн байцгаана уу? Бидний сонс подкастын ээлжид нэгэн дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Сайхан аварч байна уу манай сонсогч нар те? Тэгээ олон улсаас сонсож байгаа залуучуудаа одоо энэ цаг үед эрүүл мэндэ сайн сахиарай те, маска зүүгээрээ одоо гараа угаагаар ер нь тэгээд одоо гэртээ аль болох байвал те. Одоо энэ барууны орнууд ч бас хэцүү болж байна. Ер нь Америк одоо бүр яг яагаад байгаа юм бэ те? Амар байна. Тэгээд хамгийн гол нь монголчууд маань эрүүл сар бол байгаарэ. Тэгээд эрүүл инх оршороо. Би эрүүл те, сэтгэл эрүүл те. Бас гоё юмнууд бас үзэж байгаа. Эрэг байцгаагаарэ гэж нэвтрүүлгээ эхлүүлмээр байна. За тэгээд өнөөдөр болохоор манай Бадрал бас ирж амжаагүй байгаа. Яг ажилтаа байж таарсан бас. Тэгтээ өнөөдөр бас гоё ярилцлага болно. Ягаад гэвэл зочноор гэрэг фэшн сэтгүүлийн эрхлэгч, гэрэг сэтгүүлийн одоо арт директорэр ажилладаг. За тэгээд бас одоо талын жаз төлөө те. Их талын жаз те. Их талын жаз төрийн бас байгуулалт бас ажиллаж байсан. Ажиллаж байсан. Гоода сэтгүүлд бас одоо ажиллаж байсан. За бас сүүлийн үед одоо хувийн дасгалжуулагч. Тий, хувийн дасгалжуулагч одоо Move Right with Kush. Гэт одоо гоё контентуудыг гаргаад байгаа Куш буюу инх мөнх маань хөрөлцөн ирээд байна. За сайн байна уу? За орой минь. Өглөөний минь сонсогчтой. Тий, одоо чи юу ажиллаж байгаа вэ? За баг л өглөөдөө. За сайн сайхан, сайхан урдж чинь үү? Сайхан урдж чинь үү? Урьсанд маш их баярлаа. Оо за урилга хүлээ авсанд баярлаа. Тий. Танай контентуудыг бас үзсэн маш гоё, амар энгийн санагдсан. Тэгээд миний хувьд бас би чинь подкаст айгүй сонсдог. Подкаст миний хувьд айгүй нүд чих байхгүй юу? Би нөө зурагт үздэггүй. Тэгэхээр би ерөөхдөө подкастаар айгүй их мэдээлэлүүд авдаг. Тэгээд танай подкастыг ерөөсөө огт сонсоогүй явсан юм байлээ тий. Өчигдөр бас дугааруудын YouTube-аар үзсэн маш энгийн таалагдсан гоё. Хай кул юм хэдэм байлаа. Баярлалаа. Ямар ямар подкаст сонсож байна? За би чинь NPR-аас нэг 2-3 подкаст сонсдог. NPR-ийн радионууд ер нь одоо таалагддаг. BBC-гээс BBC 4-ийн Front Row гэдэг ихвчлэн урлаг соёл, тэгээ дизайны англи хэлээр, англи хэлээр тий. Монгол дээр бол Unlock-ийг хай сонсдог. Ихвчлэн англи дээр л сонсдог юм байна дөө. Тэгээ зарим нь мэдээж lifestyle-тэй холбогдтал, fitness нэртэй холбогдтал, crossfit-тэй холбогдтал юм уу тасаас. Ер нь дээл хүн өөрийнхөө сонирхлоор тий сонсоод яваад. Тэгэд одоо нэвтрүүлгээ бас хэдүүлээ яг гоё. Ямар ямар чиглэлээр ярихаа бас эхлэе. Би одоо эдрийн подкастаа сонцоод байгаа. Шууд одоо эхэнд нь яг ийм чиглэлээр шууд ярина. Ярина гэдэгтэй танд яагаад одоо сонсох нь энэ одоо чухал вэ гэдгийг шууд хэлчихдээ юм бэлээ. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ одоо тий эрүүл амьдралын хэв маягийн талаар ярилцъя тий. Бас одоо энэ манай Кушин бас ажил мэрэгжил одоо энэ арт директор гэж одоо яг ямар ажил үүдгийг тий. Одоо бид нар бас төдийлөн сайн мэдхгүй. Тий. Одоо байна. Тэгээд тийм болохоор тэрийг бас сайн ухаж мэдмээр байна. За тэгээд өөр одоо гоё хөгжим ямар одоо хөгжим сонирхож байна. Ер нь тэгээд нэг тийм урлаг шиг хүн байна л да өөрөө бол үгүй тий. Тий. Өөрөө их тийм урлаглаг тий. Тэгэхээр одоо яаж юм гоё урлаглаг амьдрах вэ? Тийм тэгээд ер нь гоё мэрүүл амьдралын хэв маяг тэр нь зөвхөн одоо тасгал хөдөлгөөн биш тий. Одоо ер нь бие юу цэнгэлж जैन те тархиа юугаар цэнгэлж जैन оо тэр бүх зүйлүүд л орох ахал та. Тэгээд ер нь эрүүл амьдралын хэв маягийн талаар ярилцээ те. Бас ховны өөрчлөлтийн талаар бас ярилцээ те. Тэгээ тэгээ. Тийм тэгээд за юунаас эхлэе? Арт директор гэж одоо яг ямар ажил вэ? Бас Монголоор бол ер нь уран сайхны өдөртгч гэдэг шүү дээ, тийм үү? Тийм. Ерөнхийдөө бүх юмнуудыг ингээд уран сайхан талыг харьцдаг, гоё сайхан харагдах, эсвэл гоё сайхан сонсогдох гэдэг юм уу, тийм. Гэхдээ энэ нөгөө нэг жанр жанраараа өөрөдөг одоо чөлөл хөгжимнэр одоо чөлөл филармони арт директор одоо артистик директор эсвэл уран сайхны өдөртгч юм бол тухайн тэр уран сайхны бодлыг тодорхойлж байгаа хүний хэлдэг гэдэг юм уу, тийм. Ямар хөтөлбөр байх хөтөлбөрүүд дээр ажилладаг хүн ч юм уу те. За одоо жишээлбэл сэтгүүл дээр бол за ямархан өнгө аястай зургнууд ах уу, ямар өнгөтэй байх, ямар муудтай байх юм те. За тэгээд юу тэрүүгээрээ юу хэлэх юм, вижуал маягаар
одоо өгүүлж байгаа нэг тийм хэлбэр байхгүй тийм ээ. Давхар нөгөө нэг одоо кинон дээр бол одоо юу гэдэг нь тайзны зураач гэж хэлдэг тийм ээ. Production designer ч гэж хэлдэг. Тайзны зураачаар одоо тэр дэлгэцэн дээр гарч байгаа нэг сценыг одоо тохижуулах хэрэгтэй ч юм уу тийм ээ. Тэрэн дээр одоо ямар өнгө байх юм, яаж тохижуулах юм, юу илэрхийлэх юм бүгдийн дандаа visual маягаар хэлдэг, илэрхийлдэг. Тэгээ би болохоор яг аа ерөөдөө нэг тийм ах чин бидгтэй нэг ганц хоёр цомгийн зураг авалтны art direction эдрийг хийж хагаад тэгээд сүлд гэрэг дээр болохоор жоохон хийх гэж бас оролдож байгаа сэтгүүл дээр layout одоо өрөлт эднэрийг нь яаж хийх вэ те яаж хүнд гоё харагдуулах вэ яаж илүү бүтээлч авах вэ одоо өшөөс олон улсын артистууд яаж хийдэг ч гэдэм үү тийм ээ тэгээд тоглолтны бас ганц нэг art direction-аас хийж үзсэн. Тэгээд анодлон болохоор нэг киноныэр ажилласан юм байна. Дог хэмжээний кино. Тэгээд ерөөхдөө би бас ингээд өөрөө гэрэл зураг авдаг болохоор тэр тал руугаа илүү visual тал руугаа явцсан жоохон сүлээд. Тэгээд киного кино маань бол энэ жил нэгтгэх ёстой. Германы Америк найруулагчны кино. Тэгээд энэ жил бас нэг ганц нэг кино дандаа short film тэгээд дог хэмжээний кинон дээр бас ажиллах санаа бол байгаа. Тэгээд бас хөгжмийн видеоны арт дирекшн дээрээс ажиллах сонирхол байна. За маш их юм байла. Маш их юм хэлчлээ. Маш олон асуулт өнгөрлөө. Арт дирекшн анх юу нь яг яаж гисэн юм? Хизээ гисэн яг. А би чин одоо сэтгүүлийн өвдөл гис сэтгүүлээр гисэн үү? Зөв. Гэрэл зургаар. Миний чин тийм би чи ерөөсөө 2 жил гэрэл зураг авч байгаа хгүй. А за. Тэгэхээр тэрнээс өмнө нь болохоор зүгээр миний нүд сайн хөгжөөгүй байсан юм уу даа л гэж боддتي. Сүүлийн 2 жил жоохон хөгжсөн. А тэрнээс өмнө бол яг ингээд годлын эрхлэгчд нар байхад хөвчлэн зүгээр бичрүүд дээр л анхаарал явдаг гэсэн. Тэгээд layout эднэрийг нэг сайн мэддгөө. Тэгээд яванда мэдмэн нэгдэ. Гэтэ би нөх хөгжмийн гэр бүл төрсөн байхгүй. Тэгэхээр хөгжим манай гэр бүлийн бүх гишүүд нөх хөгжимчин болохоор бас нэг тийм урлын юм байсан юм шиг байна. Тэгээд ямар ямар хөгжим тоглолтдаг. Манай ч нь болохоор цохор хөгжмийн багш гавьят багш зоригт гэдэг юм байт. Цохор хөгжмөөр одоо бөмбөр бөмбөрийн хэсэгтэй. Тэгээд манай ээж болохоор бас Монгол улсын консерватор хоёлаа консерваторийн багш нар. Тийм манай дүү болохоор бас хөгжмийн зохиолч анги төгссөн. Тэгэхээр багасаа л ер нь би болохоор уул морин хурж мэрэгжэлтэй. Хөгжим хөгжим бүжиг морин ураад өгсөн гэсэн тий. Тэгээд жаз хамтлагт дуулж исэн. Тийм нөгөө нэг тийм нөө Италийн жаз гэдэг төрөмс байгуулалт нөгөө ажилтдаг зүгээр сайн дураар ажилтдаг гэсэн юм л та сургуулаа төгсчөөд тэгээл ерөөхдөө ийм менежинг тим ажлууд надад их таалагддаг гэсэн. Тэгээл төсөл мөсөл бичих гэж юм тиймэрхүү ганц нэг юмнууд одоо яг хэвээр урлын хүмүүс ч бас тиймэрхүү амар хэрэгтэй шүү дээ. Тэгээл яг хав тэгж байгаа ерөөхдөө хамтлагтай болоо тэгээд хамт ер нь бас жоохон дуулдаг лсэн л та. Хинтээ хамтарч дуулдаг лээ. Бүр Кушин Дайкагийн хамтлагс шүү дээ. Кушин Дайкаг. Тэг бид хоёр ч бас нэг 4-5 жил юм хийсэн жоох жоох нэг цомог эднэртэй тий. Тий. Тэгэхээр бас яг одоо яг бүх бүтэн амьдрал нь бүтэн урлаг байна шүү бас. Яаж ч. А яг тэгэхээр нэг мэдрэхөө өстэй тий. Ямиг ингээ нэг юм гоо зүй талаас нь ч юм уу нэг юм зөвцөл талаас нь тий. Хөгжимдэр ч одоо ингээл байна тий. А одоо энэ харагдах энэ юу visual талаас ч ингээл хийж ийн гэрэл зураг авч ийн тэгээ яг энэ юг одоо яг тэр одоо яг багаса байсан уу эсвэл одоо энийг ингээ хөгжүүлж ийн гэж штэ тэ яг тэр яг ямар үйл явц явдаг вэ ер нь бол гэхдээ нөө одоо югт чи сургуульд бол чин хөгжмөөс өөр юм нэх үздэггүй штэ яахав төрчлөх урлаг гэднэр бол үзэн л тэ гэхдээ яг нүд маа нээгдэж яг тэр техникийг хөгжүүлэх тийм цаг ерөөсөй байхгүй ч юм уу тэ зөвхөн яг хөгжмдээр л айгуу сайн төвлөрн өдрийн айгуу олон цагаар тав тэг ч юм уу тийм ээ. Тэгээд ахлаар бас нэг тийм жоохон зөвхөн нэг талаа барьж хөгжих гээдсэн байхгүй би ялхлаар. Тэгээ би сургуулаа төгсчөөд ерөөхдөө илүү өөр чиглэлээр өөрийгөө ингэ сорьч үзмээр байсан. Тэгээд яг нөө жоохон сургуулаа төгсөө жоохон аялсан л та. Тэгээд аяллаад ирсэн чинь айгүй хөдөлгөөр нэр мэн жоохон ингэ над нүд нэгтэх чим боломжнууд хэр удаа аялсан бэ? Уу яхаа ингэ жилдээ нэг удаа нэг тишээ жоохон явчих. Шинэ улс руу юм уу тий. Тэгэл нэг мэдсэн чинь би тэгэд ангисын нэг годлт годлыг айгаа уншдаг. Годл айгаа дуртай байлаа л та. Тэгэд их талын жаст ажилтдаг багт чинь годл тэд нар ялцлагаад нар өгч юм бол
тэгээ байжсэн чинь хамтлагтай болоод хамтлагтай болсон чинь бахан сэтгүүлч найз нартай болоод тэгээ сэтгүүлч найз нар айгуу гой гой найз нар одоо ч гэсэн найзууд тэгээ одоо ч гэсэн заримтай нь хамт ажилладаг. Тэгээд тэгээ сэтгүүлч найз нартай ажилласан. Би тэгээ өөрөөсөө би нүгдэг гэсэн. Надад ингээ нэг тийм хөгжмийн тухай гой юм нийтлэл ерөөсөй байдгүй байсан юм шиг санагддаг. Эсвэл би тэрийг ерөөсөй олж уншдаг байсан. Илүү тийм хөгжмийн мэрэгжлийн ингээд гүнзгийд нь ухтсан тийм юм ингээд надад амар хэрэгтэйсэн болохоор би өөрөө тэрийгээ ингээд хийж эхлүүлээ гэж бодоод тэгээд жоохон ингээд бичиж эхлэв. Тэгээд годолт жоохон жоохон ингээд ганц нэг ярилцлагад нэр өгчмөгөл. Тэгээд байжгаад годолт зүгээр маркетингийн чиглэлээр ороод тэгээд байжгаад бас эрхлэгчд нар болоод тэгэл явсан л да. Аа. Тэг гол таг. Гол тэгэхэр уудсан бай. 3 жил болсон юм уу? 2-3 жил. Яг эрхлэгчээр ажиллаад 1 жил болсон юм уу да? Аа. Ер нь одоо манайх одоо цөөхөн хүн амтай болооч тэр юм уу те? Яг иймэрхүү гоё юм, нарийн нэрийн юмнууд бас яг Монгол хэл дээр юм гоё юмнууд одоо нийтлүү ч юм уу те? Ийм агуулгад бас ховор өгдөг л да те? Тэг. Тэгэхээр одоо Монголд эксперт болох амархан юм шиг тий. Аа. Нэг тийм юу харагдаад байдаг шүү дээ. Тий, ер нь хүн амцнуудтай одоо ч хэлвэл одоо миний иргэн торонд ажилладаг хамгийн чухал хүн бол одоо стилист ч гэдэг юм уу тий. Тийм хүмүүс ингээд амар цөөхө. Тэгээ нэг байгнууд нь маш их тийм үнцэнтэй Монголд угаасаа ер нь надад анхнаас аяга тий санаа. Би аяга санал хэлж. Тий, тэгээ тэрэн дээр ер нь юу гэж боддог вэ? Одоо энэ яаж одоо бид нэр энэ салбараа хөгжүүлж тий. А одоо юу гэдэг юм те цоо шин чинь комеди дээр ингэж байгаа байхгүй те комеди дээр бол одоо Америкт бол хөгжцсэн те эйжент гэдээ байж байгаа те одоо нэг комедиан хүнийг төлөөлөгч нэг төлөөлөгч байгаа менежер гэж байж байгаа за тэгэхэд нэг клуб ажилуулдаг менежер те одоо юу гэдгийг тэрний продюсер одоо юу талаас нь продакшн талаас нь ингээд хариуцдаг продюсер одоо директор гэж ингээд яваад гэж байгаа байхгүй амар олон юмнууд байдаг. Тэнгүүд Монголд одоо жишээ нь тэр бид нар шинээр юм клуб байгуулад үйл ажиллагаа явуулж байхад бол өөрсдөө бүгд тэр хүмүүсийн ажлыг бол би бол одоо энэ ч бүр үүдэн такс таслахаас эхлээл одоо хамгаалагч хамгаалаг хүмүүс хөөж гаргаж маргалч юм одоо юу гэдэг нь те бүхэл юмыг өөрөө ингээ хийжсэн тэгээд цоо шин ингээ одоо ингээ продюсер одоо ингээ хийгээд те бас зах сухаас нэгээс суралцаад тэр ерөөсөө юм нэг хүн амар олон юм хийх хэрэгтэй юм шиг харин тийм тэгэхээр өөрөө чинь бас надад бас анх тийм байсан баг бод жишээ юм л да жоохон тэг санаг би бас нөгөө хамтлаг дээр ингээ бүх менежингийн ажлуудаа хийдэг байсан. Тэгэл айгүй спонсоруудтай ярилцах ч гэдэг юм уу, сквал одоо юу гэдэг ямар нэгэн ямар л нэг менежерийн ажил оролцсон бай бүгдэнд нь ингээд хийгээд одоо фейсбુક хадртахаас ихсүүлээд чинь шүү дээ. Тиймэрхүү юмнууд те. Тэгэд явж байгаа. Гэхдээ сүүлийн жилүүдэд ерөнхийдөө юуг анзаарч гисэн гэхэлэр зүгээр яхаа олон зүйл хийгээд тэр хүн өөрөө ингээд химлэгдээд байдаг болохоор хүн яг нэг зүйл дээр одоо чи бол яг комедианыха тэр ур чадвар дээр төвлөрөөд ч гэдэг юм уу тийм ээ. Тэрэн дээрээ л хүн ер нь ингээд ажиллаж ээж тэр нөгөө нэг илүү юу болох хэвэл юм байна лээ. Дээрээс нь нөгөө бид нэр аягүй сайн багаар ажиллаж сураад дээрээс нь тэр хүмүүсийг өөрсдөө ингээд билд хийгээд одоо тийм багийг л бүрдүүлэх хэвэл юм байна л та. Тэгэхээр одоо юу гэдэг чи урд нь бол анх би зураг авч байгаа эхэлж байхдаа өөрөө ингээд стил дээр оролцдог юм бол одоо ерөөсөө нэг тхий ойлцсан. Илүү яг тэр мэддэг чаддаг хүнээр нь л ер нь юм ин хийлгий гэсэн тим аягүй үзэл баримталтай болчихсон шүү. Тэгвэл одоогор яг одоо энэ сэтгүүл дээр ажиллаж шүү дээ. За фэшн гэрг фэшн гэж байгаа тийм. За энэ сэтгүүл дээр болохоор одоо юу хийж байгаа шүү дээ. Эрхлэгч. Тэр чи хийдэг юм аа хийнэ гэдэг нь одоо энэ зурган дээр бол илүү төв юмд оролцохгүй гэж гол хийх хэстэй юм нь яг юу ааж тарах вэ? Энд дээр бас арай өөр алд нь мессенжер бас тэ арт директор гэдэг. Ялгаа нь одоо яг хуу агуулгын хувьд бол би энэ ч илүү оролцсон гэсэн үг байхгүй. Агуулгаа өөрөө гаргаад одоо дотор нь ер нь яг юу байх юм бүхэл сэтгүүлээ бүгдийнгийн томоор нь хараад төлөвлөн тэ төлөвлөө ажлаа хуваарсан гэсэн үг тэ. Гэхдээ яг хуу мэдээж одоо хүн хүч хөрөх юм даар яаж ч өөрөө хийж тээ зарим зургнуудаа өөрөө дэглэж мэд. Шаардлагатай тохиолдол тийм дэглэж штт тий. А энэ ч болохоор энэ тусдаа агуулгыг ингээд манахаас гаргадаг редакц гэж тусдаа байгаа. Тийм мэдээж гэдэг энэний агуулга дээр ч гэсэн бид нэр хоорондоо ярилцдаг. Гэхдээ илүү нөгөө лид хийгээд явах тийм юм л да. Тэгэхээр яг иймэрхүү юм дээр одоо энэ салбарыг яг хөгжүүлэхэд яг шаардлагатай ч гэдэг юм. За энэ ингэчүүл яг гэт хөрхөн явчих юм биш үү гэсэн нэг тийм яг
одоо нэг юм санаа ачих юм уу те. За ингэчээсэ гэсэн нэг тийм юу байна уу хүсэл. Бүтээлч салбарыг гэж ярьж байгаа юм те. Бүтээлч одоо бидний энэ бүтээлч салбар. Би бол хаяа бол яг хав жоохон салбараа голоодч гэдэг юм эсвэл үзэгчтэй голдог ч юм уу. Тим юм ингээд анх нь одоо жоохон байдаг гэсэн. Одоо л ерөөсөө нэг тэхээ болчих. Зүгээр л бид нэр сайн зүгээр л хийх ёстой. Хийгээд яарч хилээд аль болох олон нийт трийг ойлгуулад явах ёстой л гэдэг л амар ухамсарлсан. Тэр нэг юм бас юу яг нь энэ бол миний бодолтой бас нэг юм хэрэгцээг гаргаж эрэлтийг гаргаж ирэхтэй. Одоо хүн сэтгүүл авах тийм оо хүсэл оо тэ нэг эрэлттэй байх хэрэгтэй шүү дээ. Тэгжээж энэ салбар ч амьд байна тэ. Оо нэг оо юу. Тэгэхээр зарим оо юун дээр жишээ нь маагч оо хүн цөөтэй гэдэг нь шүү дээ. Тэгэхээр зарим тохиолдолд ер нь зөвөр бид нэр салбар анханаас нь оо яадаг чинь дэмжиэд гадаадын мэрэгчлэлтнүүдийг авчираад ингээ тэ баг бүрдүүлэл ингээд ажиллуул яас. Одоо чи Холливуудд очингоо тийм л байгаа байхгүй тэ. Өөр өөр хүмүүс л ингээд ажиллаал. Зөв зөв тийм. Тэгэхээр нэг юм салбар нь бол заавалчгүй нэг үндэстнээс гэх юм уу одоо нэг юмнаас хамаарлалгүй ингээл хамтарсан баг бүрдүүлж болно шүү дээ. Тийм. Кинон дээр ялангуяа айгүй хөтэй гэж ажилладаг шүү дээ хүмүүс хамт продакшна бүрдүүлэл одоо продюсер Монгол дахь продюсерийн нэг хүн игээл тэ. Тэгэл найруулагч нь гадаад ч юм уу ингээл ер нь тиймэрхүү юм айгүй боломжтой. Ялангуяа одоо л айгүй боломжтой бид нэр гол нь өөрсдийнхөө яг тэр чиг баримтлалыг л гадаадад айгүй сайн гэж бас харуулах хэрэгтэй те бидний яг хийх чадвар энэ байна ч гэдэм үү те. Тэгээд явж явж ер нь бид нэр өөрсдийнхөө яг тэр үндэсний тэр соёл уламжлал тэр түүхэл биднийг нөгөө гадагшин зарах юм болж хувирдаг гэдгийг айгүй сайн ойлгож байгаа. Их хэмжээний хөрөнгө гэдэг те. Одоо ингээд энэ New York Times сэтгүүлтэй тэ New York Times-ийн одоо энэ эрхийг нь аваад гэх юм уу те одоо нөгөө албан ёсоор контентинг те license аа албан ёсны эрхтэй одоо тэр контентийг одоо бид монголчууд орчуулж хүргэж байна их нийтлүүдийн те энэ шалгуур ер нь хамтарч ажиллах ямар юм байна New York Times-тэй яаж холбогдсон бай те энэ манай захирал холон гэдэг те холонтай холон маань энэ тишээ явжгаад бас нэг гадаадны сэтгүүлчдийн үед нэртэй холбогдоод сэтгүүлчдийн нэг уулзалтанд яваад төлөө банк ерхэд бас явж идэг манлайлагч хүн л дээ манай холн тэгээд холбоо тогтоосон тэгээд бид нар бас өөрсдийнхөө хийж исэн юмнуудыг манай дээр чинь гэрэг гээд бүтэн 5 жилийн дугаарууд бас байдаг те тэгээд холбогдоод лицензийн гэрээ байгуулад өнгөрсөн одоо бараг жил болж байгаа юм шинээрээ. Тийм, өнгөрсөн 4 сараас 19 оны 4 сараас эхлүүлээд тэгээ одоогоор болохоор бид нэг 3 сэтгүүл хамтраад хийсэн байгаа. Ер нь удирдлагаа нэг сэтгүүл хийх тийм юутай төлөвлөгөөтэй. Тийм, New York Times. Яг ингэж New York Times-тэй хамтарсанараа гэх юм уу эдний одоо нийтлүүд те одоо нагуулгуудыг оруулснаар ямар юу гарч ийн одоо өөрчлөлт гэх юм уу? Ямар ач холбогдолтой байна ер нь? Ерөн яг энэ сэтгүүлийн хувьд тий. Тий. Ер нь бол за энэ бол зөвхөн миний бодол шүү тий. За. Ер нь бол яхаа нэгдүгээрт нөгөө нэг олон улсын сэтгүүл зүүн юм стандарт гэдэг юм уу тий. Тэр зүйлсүүд дээр ингээд нэгдээд явчихж байгаа. Аа хоёрдугаарт болохоор ярих гэж байла. За хоёрдугаарт болохоор ямар ч гэсэн бусад хүмүүсийн сэтгүүлчдийн бид нэрийг контент бичрүүдийг орчуулж байгаа ч тийм ээ ярилцлагууд ч гэдэг юм те. Тэднэр дээр нөөний бид нэр яаж тэр түүхийг гаргаж ирж байгаа тэр бичвэрийн арга барилаас нь сурах амар том боломжтой бидний хувьд шүү дээ тийм ээ. Тэгээ 3 дугаарт яалтчгүй нөөний дэлхийн ийм том хөвлөл учраас юм чинь ингээд биднэрт ингээд гоё дилгээд өгч байгаа хгүй дэлхий бас нэг жоохон цаавар зөвлөгөө энэ төр явж байгаа давхар тийм яг уншигчдийн хувьд бол энэ нь яаж ч утсан яг их хэл дээр унших аюу том гоё боломж те гэж л харж байна. Одоо нэтэр бол бид нар чинь subscription эдгээр хийж бас уншин шүү дээ. New York Times-ийг бол. Тэгэхээр энэ бол одоо яг энэ дугаар бол New York Times-тай хамтраад хийцэн. Тэ. Тэгээ би ингээд зурнуудыг харлаа л да. Одоо энэ зурнуудыг одоо ямар хүмүүс зурд юм бэ? Ингээд зурд юм бэ гэж одоо эвлүүлээд энэ яг аймаг сонирхолтой одоо скринер гарах байх л да аймаг. Тархинаас гадуур аадах шиг байна жоохон тэгээ. Энэ бүлдэж авахд жоохон антин том байх хэрэгтэй юм шиг. Болоод явчихлаа гэсэн. Бид нэр 3 дугаарыг эхнийх нь Women's Day гээд эмэгтэйчүүдийн тухай дугаар байсан. Хоёр дахь нь болохоор ерөөхдөө агуулгаа бид нэр гаргаад тэгээд New York Times дээр байгаа одоо агуулгатай бас дүүцүүлээд танахаас ийм контентуудыг авъя гэдэг ярилцдаг. А энэ дээр болохоор бид нэр Улаанбаатарын тухай одоо хотын одоо urban development чи юу гэх юм бэ?
Тийм хөгжил гэх юм уу? Тийм хөгжлийн талаар бид нэр одоо хөндөж авсан тийм зүйл. Улаанбаатар гэдэг юм чинь тийм. Тэгээд ер нь Улаанбаатарт ямар сайн тал байгаа, ямар саар тал байгаа тийм. Ер нь энэ маань ирээдүйд хөгжих боломжтой юм байна гэдгийг бас бид нэр сүулт ингээд гаргалгаагаараа гаргаад тэгээд дотор нь энэ яг cover юг болохоор art direction болохоор би гаргаад тэгээд сүрэн гэд манай дизайнер охин бид хоёр хамтраад тэгээд энэ яг энэ ажлыг бол 11 хүн оролцож ирсэн л дээ. Тэгээ энэ маань Холимог Медиа гэдэг ажил. Энэ одоо зүүц тий. Тэгээ энэ болохоор ерөөдөө эхлээд зургуудыг аваад охтынхоо ингээ гой гой түүхэн дурсгалтай тийм зургуудыг авчий гэж утсан хамгийн эхлээд. Тэгээ тэрэн дундаа ингээд мэдээж нэг төлөөлөхөө зэрэгтэй эмэгтэй хүн байх хэрэгтэй гэж бодоод тэгээд модельудаа бол мэдээж бас тусдын институтд аваад тэгээд нийлүүлээд бид нэр коллажлаад тэгээд дараа нь хевлээд тэгээд дээр нь хатгамлаар ингээд оёод тэгээд дахиад зургийг нь авсан. Энэ баг 30 фотоос бүтж шít баг хотлоо ярихад. Баг 30 фото байна. Тэгээд нийлүүлээд юун дээр хевлсэн гэж байгаа тийм зотон дээр хевлээд. Зотон дээр хевлснээ дээрээс нь ойж моёо тий. Тий. Тэгэхээр одоо бас бүр жигээ холсон байна л та тий яг Холимог Медиа сайн байна уу Улаанбаатар гэдэг юм тий. Гэтэл одоо би үл ингээд New York Times та хамтарч ажиллангууд тэдний шалгуурын шалгуурт нь тэнцэн тий одоо энэ хөвлөлөө бүрэн болгоч одоо тийшээ явуулангуудаа батлуулна тий. Тэгэхээр бас амар хэцүү байх. Тэгэд ямар одоо ингээд одоо энэ сэтгүүлийн тэдний хаас одоо комментүүд ирж бас дав авааштай танаа ийм юм уу чамаа гоё юм бэ тэр гэд. Тий ямар хөөх. Энэ нөхөний доктор байгаа энэ Холимог Медиа бүтээлч ажил болохоор зүгээр цэвэр бидний өөртний санаа юм баггүй юу. Нөхөний дан ийм айгүйх бичээр унших оронд бас дунд нь ганц гоё юм зургаар гоё юмнууд хийя гэд тахад нь бас манай зурагчны авсан нөгөө шиний хот тэгээд Улаанбаатарын одоо гудамжны нөгөө Утмсны одоо стрит арт тийм стрит арт нэг юм хотын дундуур тийм аа тэгээ яг хав энэ нөгөө нэг төрүүчийн нөө хэлсэн Холимог Медиаг болохоор яг хав аль дээр юу бодсон байсан юм иймэрхүү юм хийх юмсан Улаанбаатар хотын гоё эсгүүдийг харуулсан тэгтээ ингээд орчин үеийн бид нарыг ингээд төлөөлөх үүс тим юм байвал гэж бодчихсэн тэгээд ер нь бол дараа нь үзүүлсэн тэгээд New York Times-ийнх нь бас их таалагдсан. А яг ямархоо юугийн комментод хэлж байна. Тий, ямар чсэн ямар гоё арт вэ. Тэгээд ер нь ирээд цаашдаа бид нэр бас таад ингээд артистуудтай таадтай ингээд интэл дээр ч гэсэн хамтарч ажиллавал гоё юм байна гэсэн том бас үнэлгээ авсан. Энэ сэтгүүлийг одоо юунаас үнгүү үзэж болж байгаа те? M+-аас үнгүү үзэж болж байгаа те. Бүр ингээд дотроо хөдөлгөөн мөдлгөөн те. Тэгэхээр үн төлбөргүй энэ одоо энэ ч одоо ичнээ хүн ажиллаж байгаа юм байг одоо энийг гаргах гэж байна. Манайх чинь нэг ер нь яг үндсэн бол 20 хүнтэй. Тэгтээ орчуулагч эднэр нэмээд авахаар нэг 20 35 40 ч юм уу тэр авцсан байлгүй. Ваа, тэгээ одоо үнгүүд байгаа чинь те. Аа, тий, саяны тэр юун дээр бас гоё. Би бас тэгж боддог байхгүй яг өөрийнхөө бодлыг амар хэлээд. Аа Улаанбаатар хотоо нэг гоёор нь харуулъя те. Аа юу гэдэг юм те нэг дандаа л ингээл утаа гэж нэг те яд дуурал ингээл асуудал харшаа энэ гэж мгил. Тий. Тиймэрхүү юм энэ гэж мгил. Тий. Тиймэрхүү. Аа тэгээ дандаа нэг юм асуудал яг ингээд гэхдээ ингээл лаглаг одоо гадаадын хотуудаар явж байхад те. Юу одоо ялангуяа би одоо Америкийн хотуудыг ингээд харахад бол амар их асуудалтай те. Орон гэргүй хүмүүс их байна, бохор байна. Бас шээсч байна те аюултай байна ч гэдэм үү тэгсэн мөртлөө бид нэг ихэд гадаадаас ингээд тэрийг өөр улсаас үтж яхад бол нэг лаг супер те лаг брэнд болцсон ингээд тийм яг тэр ч юм ахгүй юу бид нар бас ерөөсөө яг тэгж л харуулъя гэж утсан ер нь ингээд дизайнер артистууд ер нь тухайн тэр байгаа орчин нийгмийн хүндэж байгаа сэдвүүд эднэрийг ерөнхийдөө ингээд гоёор харуулах одоо миний нэг сонсдог подкаст дээр дандаа тэгж хэлдэг байхгүй юу А одоо ямар подкаст вэ? Тэр нь болохоор Design Matters гэд. Design Matters гэдэг. Тийм. Чухал. Тэгэнгүүт Debbie Millman гэдэг эмэгтэй болохоор 15 жилийн турш ингээд дизайнеруудтай одоо яг ийм cover эднэрийг хийдэг артистуудтай яриад тэг төгсгөлдөнд дандаа тэгж хэлдэг. Энэ дэлхийг ийм гоё үзэсгэлэнтэй болгож байгаад баярлаа гэж дандаа тэгж хэлдэг. Тэгээд тэр надаа юу нэг үлдчих. Гэтэе ерөнхийдөө бид нар чинь ингэж энэ дэл энэ арга ертөнцөг юм уу гоё харагдуулах бас ингэ үүрэгтэй ч гэдэм үү те. Тийм шүү дээ. Тэгж тэгхгүй бол тэгээд одоо яах юм бэ те. Аа хүн чинь ер нь
Тэгээд амны бэлгэр шүү дээ тий. Амны бэлэг тэгээд амны бэлэг гэдэг чинь ер нь бол хүн өөрийнхөө тэр оюун санааг л ер нь нэг тийм кодлаад байгаа юм шиг санагддаг байхгүй тий. Ямиг сайнаар нь харж дээ тий. Сайн сайхан болно гэдэгт итгэж дээ гэдэг чинь ерөнхийдөө тэр өөрийн бодит орчин тий. Реалитигаал гоёор хараад байна гэсэн үг байхгүй юу. Яг байхгүй юу гэхдээ ер нь бол яг тийм тэгээ санагддаг л та тий. Хүн гоё юм эрг тий ямиг ингэж сайн сайхан талыг нь хараад явах юм бол тэр тлийн одоо хүн юу руу анхаарна тэр нь одоо илүү хүчтэй болдог ч юм уу тий. Тэгэхээр бас бид нар зүгээр яг комеди дээрээ ч гэсэн ер нь ямиг гоё харагдуулъя тий. Монгол гэхээр одоо юу гэдэг юм те аа тийм буурай гэж бодож болохгүй те бид нар л одоо эн чинь бидний үүрэг байхгүй те байга орчноо байга газара гоё болох гэдэг талаас нь бол бас гоё санал нийлж байна тэгээд аа иймэрхүү бас яг гоё артуудыг хийх те айгу чухал юм шиг санагдчихээн л те бидний зүгээр ингээд тоохгүй өнгөрч байгаа юмыг бол яг бид нар дасл болцсон л ахал та. Тэгэхэд одоо ингээд New York Times-ийн хараад үнэлж идэх ч юм уу тий. Ийм юу одоо ямар хараа одоо юу хиний огт хараагүй үнцэн л байгаа шүү дээ ерөөсөө тий. Маш сонирхолтой тий. Тоошин өөр ертөнц тий. Бэж идэг. Тэгээд тэрнээс гадна би зүгээр нөгөө бас нөгөө Улаанбаатарын өвлийн тухай бас нэг юм хиймээр байсан байхгүй юу? Энд тэгтээ зүгээр айгүй энэ хоорондоо ярьж байгаа. Би хүмүүст ер нь тэгтээ нэг хэлээгөө нэг фото эсэ эднэр хий гэж бодоод фото эсэ гэж нэг одоо эсэ гэдэг нь яг фотоогоор үзүүлсэн цуврал юм өгүүлэмжтэй. Одоо тийм цуврал гэсэн үг байхгүй тий. Тэгээ тэрэн дээрээ би болохоор нөө Улаанбаатарын өвөлд ямар нэгэн юм гоо үзэсгэлэн байх ёстой гэж би бодоод тэгээд саяны өвөл яг тэрнийхээ тэр зургуудаа авна гэж төлөвлөөд тэгээд ерөөхдөө зургуудаа авсан л та ерөөхд нэг юм хитэн концепт над гаргаад тэгээд нэг 6 концепт гаргаад тэгтээ тэрнийх нь ганцхан л нөгөө 2-3 л нөгөө гадаа авсан зургнуу тэгтээ тэрийг ингээд гоё харагдуулах хуцаар тэгтээ бас айгуу надад юм personal одоо хувийн зүгээсээ харуулж байгаа тийм нэг өнцгүүдийг гаргая гэсэн. Тэрийгээ би нэг 5 сарын сүлээр ч юм уу цахимаар нэг үзэсгэлэн гарах бодолтой байгаа бас хүмүүс бас өнгө үзэж болох байхаа. Аха. Өөрөс ч нэг амар юм асууж байгаа. Тэгээ. Ер нь яг урлаг гэж яг өөрөө ч үед яг яаж тодорхойлох вэ? Яг юуг урлаг гэх вэ? Ямар амар асуулт. Яг хоёрхон үгээр тайлбарлаач. Аа, догоосоо багцаа. Бүр амар бодож байхгүй юу нэмээд гэж. За, урлаг. Юу юм бол? Ер нь ямар ч юм миний бодлоор ингэж боддیں۔ Тэр нэг үнэнд тэмүүлж байгаа нэг тийм илэрхийлэмжлэл юм уу да гэж боддیں۔ Ямар нэгэн үнэн байгаа, тэнцэнээс ямар нэгэн үннийг л хүн илэрхийлдэг. Тухайн урлагаар дамжуулаад ч гэдэг юм уу те. Бүт төрөгч ч гэсэн, үзэгч ч гэсэн ерөөхдөө ямар ч нэг тийм үнэнтэй л холбоотой зүйл гэж би боддیں۔ Аа. Тий. Хүмүүс тэгээд өөр өөрсдийнхаа хүлээж авдаг штэ те. Тий. Заримдаа бүр ийм сонин одоо тэгтэндээ урлаг гэхээр ямар ч хязгааргүй те. Одоо нэг Йоко Оногийн нэг юу вэ? Тийм юу байсан гэж би сонсч байсан нэг үзэгслэн. Тэрэн дээр ингээд нэг юм банз үйд байсан. Тэгээд энэ хадаас алах хоёр. Тэгээд аваач хүн тэрийг очиад хадах хэвээр гэдэг. Тэгээд баахан хүмүүс очиад хадааш ингээд хадаас энэ тентэс нь ингээд шаасны дараа ингээд хамтын бүтээл боллоо гэх. Гэсэн нэг тийм бас юм сонин те. Тэгэхээр яг урлаг гэж яг юу ч юм те. Айгу сонин. Бидний тусгал те яаж ч утсан. Гайхалтай. Тэгэхээр яг надаа ингээд санагдлаа л да сая ярьж байгаа. Та Улаанбаатар хот маань асуудал мэдээж байна тий. Ус хэзээ ч алга болохгүй. Оо дээр үе 100 жилийн өмнөх ингээд зургуудыг харж байхад ч юм уу ингээл зарим бичлэг интервьюд нь шүү дээ тий. Нэг лам ингээл явж ясна шуу гудамжны тунд ингээл хүндрээл ч юм уу тий. Тиймэрхүү үнтэй бичлэг. Гэтэ одоо тэр юунуудыг ингээд зураг моргуудыг харангуут яг бас юм үнцэнтэй байгаад байгаа байхгүй. Тэр үеийн хүмүүсийн амьдрал, тэр үеийн Улаанбаатар тий. Одоо нийслэл хүрээ. Тэгэхээр одоо бид нар ч гэсэн ирээдүйд одоо манай гэр ороод одоо юу гэдэг вэ болохгүй одоо энэ төгжрэл ч юм уу те энэ бүх асуудлууд чинь эргээд бас нэг юм гоё юу ч юм уу те ер нь бас нэг урлаг бас нэг тийм зовсон нэг юмнаас гардаг ч юм шиг те нэг юм зовлонгоос нэг юм гоё юм гараад байгаа ч юм шиг бас нэг цаг ойлгохдохот бас цаг хугацаатай ч юм шиг те стресс гэх юм уу хүн ингээд нэг юм тэмцэл ч гэдэг юм уу нэг тийм юм ингээд буулгахаар илэрхийлэхэр ч юм уу тэр нь бас нэг юм бас нэг гоё мэдрэмж чинь бид нийтийн ойлголт бас жоохон урд дур байдаг тий урлагч одоо
Юу гэж? Юу? Одоо нийтийн ойлголтоос одоо урд арай урд явж идэг. Тэгэхээр бүх нийтээр ойлгоход яалч цаг хугацаа ордог. Аха. Одоо зураачд ч одоо нэг яадаг штэ нас урсныхаа дараа ер нь л үнэлэгддэг гэдэг шиг. Одоо Нирвана шиг ч юм уу те амьддаа нэг яаж яснаа бүр сүулт нь яг нөө нэг одоо масс тэрийг яг ойлгож хүлээж аваад тэр одоо үнэлэх нь бас жоо яг ч нийгмээсээ ингээд хамаагүй тасраад урд жинхэнэ урлан байдаг юм шиг масс ойлгоно гэдэг чинь бас амар сонин штт. Тэр хүн болгоо өөр өөрийнхөө ойл тэр хүн болгоны тарих юу өөр юмч те одоо юу гэдэг юм тэр нэг харах юу бол өөр юмч нь яг массын ойлголт гэж би одоо мэдгүй яг хүн болгоо өөр өөрөөр л өөрсдийн хараал хүлээж авдаг байхаа. Би одоо чинь Пабло Пикассогийн зураг моргийг хараад ингээд яг мэдгүй ойлгохдаг шүү дээ. Ингээд яг зүгээр яг ингээд даажгэнцэн юм шигтэй хүмүүсээр ингээд зүгээр ингээд солиотой юм зураг үлдээсэн юм. Тэ? Энийг ойлгох гэж шал ойлгомжгүй юм хэлсэн ингээд. Тэгээд ингээд тэр нь урлагын юм шигтэй баг. Тэгэхээр бас нэг юм тэр тахнаас гарсан гэдэг нь өөрөө бүр амар бас яа одоо би энийг хараад тахнаас гарсан гэхэр ч амар оо бүр ингээ хайцны гадуур ингээд энэ миний явж байгаа хөөхгүй юу? Хүмүүсээ үзэрээ энэ тгснээ энэ бөмбөлөг ингээл яг ингээл үүл мүүл тавьдсан ингээл харангуут өнг мөнгөнд харангуут хоорондоо ингээл чи зүгээр л ойлгохгүйчсэн зүгээр хараад бод гэд амар үзүүштэй ч юм шиг. Яаж хийсэн нэг айгу тахнаас гаяж гарсан айгу сонирмог байгаа хөөхгүй юу? За тэр ч яах вэ? Тэгээ ингээд хараа бүх юмний ингээд урд нь ингээд уурлагд ингээд надад минут байдгүй санагдаж заяа. Одоо ингээл дизайн чи өөрөө урлаг шүү дээ. Чи чинь дизайны сургалт өгсөн. Тий, тэгээд ингээд хамгийн урд нь ингээд байж идэг. Тэндээс бүх ажлын байрууд одоо юу гэдэг нь салаалт юм шиг санагддаг заяа. Тэгээд тэр урлаг ингээд нэг толгой дотор бүтээчээ гаргах чинь гот ирэх чинь нягтлан тэгээд нэг компани дотор ажиллаж байгаа бүх хүмүүс барилгач одоо ингээд бас л урлаг багхгүй дизайн юм чинь тий. Бүх шатандаа ингээд энэ сэтгүүлийг хийж байгаа хөвлж байгаа төвлөгчийн машиныг үйлдвэрлэж байгаа хүмүүс нь эсвэл тэр цаасыг үйлдвэрлэж байгаа хүмүүс нягтлангууд тэр том менежментийн баг тэгэл тэр дэлгүүр мэлгүүрүүд бүгд яг араас нь ингээл пирамид ингээл хамгийн дээд талд нь яг урлаг нь ингээд байж идэг. Дизайн нь ч юм уу, урлаг нь ч юм ингээд байж. Доошо бүх ажлын байрыг тижээдэг хүмүүс юм байна да гэж би ойлгодог. Тэр нь бол яалтчгүй. Тийм, тий. Тийм. Одоо энийг би бол чинь хүн болгонд. Sorry. Окей. Йоо. Күшээ хөвд те яг урлаг яагаад чухал вэ? Одоо яг ер нь амьдрал ер нь энэ яагаад чухал гэж хэлэх үү? Яг надад тэг яг одоо ер нь амьдрал гэж юу эсвэл ямар ач холбогдолтой байж гэдэг нь тийм би ч бол ерөнхийдөө хурлагаар сэтгэл санаагаа тарих мархад хийгээл тэгэл явдсан шүү дээ. Ерөнхийдөө өөрийнхөө тэр сэтгэлийн цангааг л дүүрэх гэж л урлагийг ашигладаг. Аа амар ашигладаг юм. Тийм бас агаар мэт тийм одоо миний сэтгэлийг ч айгуу тийчээдэг тийм зүйл шүү дээ. Тийм тий. Тэг яалчгүй бас яг юм а юу хүмүүс та мэдгүй бас яг хүн болгоо өөр л ах л та. Тэгтээ яг нэг юм урлаг ойлгодог ч юм уу нэг тийм нэг юм хүнд нэг тийм мэдрэмж нэг яг тэрийг нэг ингээд мэдрээд нь штэ тий. Ингээд хараад одоо энэ зургийг хараад ингээд вау гэл тий. Нэг тийм тэрийг ингээд хараад ингээд нэг зүгээр ингээд өнгөрөх биш ингээд нэг хараад нэг ингээд нэг цаатахыг хараад ч юм уу юу гэдэг чинь. Тийм мэдрэмжтэй хүмүүс бас арай л юу ч юм шиг одоо надад болохоор би зүгээр сүүл бас нэг ганц нэг нэвтрүүлэг энэ дээр сонсоод тахад зүгээр ингээд юу шал өөр мэрэгчлэлтэй мөртлөө нилэн амьдралынхаа яг дунд үед нь артист болсон тийм хүмүүсийн яриануудыг би бас сонссон баггүй. Тэгэхээр зүгээр ер нь хүн болгонд миний бодлоор ямар нэгэн юм авиас ч юм уу те бол байж идэг. Тэрийг зүгээр хөгжүүлэхгүй юу те яг тэр хүний яг тэр явах зам нь мөн үгүй юу гэдэг шийдвэр дээр л одоо сонголтын дээр л ажиж байгаа гэдэг айгуу тийм юутай бол одоо ойлголттой надад илүү болж ирж байгаа. Түүнээс заавал ингээд магадгүй тийм хүмүүс төрдөг л ахал та лаг уран бүтээлч хүмүүс ч юм уу те. Тэгэхээр зүгээр би сүүлийн одоо нэгэн сүл амьдралынхаа дунд үед орж ирсэнээ нэгэн лаг дизайнер болсон ч юм уу те график дизайнер эсвэл иллюстратор болсон тийм хүмүүсийн ингээд яриаг сонсоод ангууд ингээд зүгээр би ингээд жоохон-жоохноор хийгээл үтсэн ингээд тэгэл би тэгэл дараа нь ажлуудд ингээд хандсан өргөдөл гаргасан тэгэл ажилласан ч гэдэм үү те ингээд айгүй тийм энгийн л зүйл юм шиг надад санагдаад байна шүү дээ. Тэд бол дотоороо хүмүүсийг мэдрэмжээр нь ангилдаг уу юу? Тийм нэх ангилдаг уу шүү дээ. Би тийм хүн болгон угаасаа өөр тэр бол тодорхой. Зүгээр тийм тэр бид нар хамтран л ингээд оршиж гин гэдэгт айгүй итгэдэг шүү дээ.
Сайн тий. Яг хүн болгоо өөр өөр ингээ харж байгаа гэж бодохоор яг нэг нэгцэн ийм одоо жишээ нь яг би өнгөн дээр ингээ гайхаад байдаг байхгүй. Миний харж байгаа өнгийг энэ хүн яг ингээ харж байгаа болов тий. Ногоон өнгийг одоо ногооноор нь харж байгаа ч юм уу. Тэр хүний хувьд ингээ цэнхэр харагдчих магадгүй. Гэрсэн ногоон гэж нэрлээд ирдэг тий. Ногоон гэж дундаа нэрлэлсэн ч юм уу. Тэгэхээр нэг юм сонин тий. За за. Мөө мөө. Бүр тэр бас яг ингээ сонин сонин одоо жишээ нь комеди ч гэсэн айгүй юу байхгүй. Ашин шог нэг надаа инээдтэй санагдчихж байгаа юм зарим хүнд инээдгүй ч юм уу зарим хүнд бүр өвдөлттэй санагдчих магадгүй шүү дээ хит өөр дөрөө тусгаач ч юм уу те тэгэхээр одоо бас сонио яг яа яа тэр гэж тэгээд яг энэ одоо яг амьдралтаа ер нь яг ямархуу гос гоё тэгээ юм бүтээл хийж үлдээе гэж боддгоо ер нь нэг тийм бас нэг харж байгаа юм байна уу За супер бүтээл. Тэгээ мэдээж байгаад байна. Яхаа гэхдээ түүхэнд үлдэх бүтээл. Жохон бүтээл хий гэж юу н боддог. Тийм болохоор сая одоо би нэг сайнний өвлөлийн тэр прожектийг жохон бодсон байхгүй. Ер нь яг би яг зураг дарддаг хүмүү юм уу? Тэгээ яг би яг зурагч юм уу гэж өөрөөсөө жохон асуугаад сэтгэлийн гүнээс өвлийн зураг. Тэгээд яхаа одоо мэдгүй трийг маань нөгөө нэг цаг хугацаа шийдэх байлгүй тээ. Тий. Ямар ч гэсэн гэхдээ би яг өөрөө ингээм амьдэрч яг аврагдаж үлдэхийн тулд ямар ч сан урлагтай ямар нэгэн бүтээлч зүйл хийх нь бол айгүй тодорхой юм юм тал тий. Одоо одоо болохоор юу хийж байгаа штэ тий move right гэд with kush тий move right with kush move тий яг энэ болохоор яг ямар контент вэ тий яг яагаад хийж эхэлсэн бэ тий бас одоо яг энэ библтра ер нь одоо энийг юугаа хизэнээс хөгжүүлж эхэлж байгаа яг дасгал хөдөлгөөний үг хизэнээс сонирхож эхэлсэн. Гур анханаас нь л ярилдэ тээ. Тий. Би чинь нөө мөрөөр тоглоод тэгээд бийн тамирт нэг орохгүй шүү дээ. Тэгээд ер нь нэг тийм би бол нэг болчинлаг мөрөөр харж байгаа юм байна. Бид нэр бүгдээрэл ерөөхдөө бас ерөөхдөө хөгжмөөл нэгдэн шүү дээ. Тэгээ яхав жоохноо ерөнхийдөө би тэгтээ нэг тийм булчинтай болохыг юм жоохноос мөрөөддөг байсан юм байлээ. Тэрийг би ингээд нэг 13-таатай зурсан нэг юм зураг гэднэр дээрээсээ хараад 6 сайхан байна уу? Ийм хоёр толготой булчинтай ямар ч гарандаа юм булчинтай байсан. Тэгээд би нөө ерөнхийдөө айгуу дуртай байсан өөр ямар чсэн. Тэгээд тэр бол мэдээж магадгүй дасгал хөдөлгөөнөөр эхлэх хамгийн ихний шалтгаан байсан. Тэгтээ би нөө эхлээд ямар ч багшгүй ингээд ганцаараа хийгээл бараг нэг 5-6 жил явсан штт. Тэгээд фитнес хийгээл. Тэгээд ээжгээд багштай яваад тэгээ багш маань надад маш их зүйлийг зааж өгöd. Тэгээ байжсэн чинь би чинь юу яадаг гэсэн юм аа. Ойролцоогоор нэг 10-10 жилийн өмнө 18-8 онд чимшээ 8 онд юм 7-8 онд ч юм уу. Нөө менсэл гээд айгуу сэтгүүлд нэр унших тартай. Тэгээл тэднэр дээр ингээд айгуу гой гой тасгалны тухайч гэдэг юм уу. Тэр сургуулийн тим профессор тэгж хэлж ямилжээч гэдэг юм. Тиймэрхүү юмнууд надад тийм онлайн мэдлэгүүд айгүй хэрэгтэй болсон. Тэгээд Америкийн дасгал хөдөлгөөний зөвлөл гээд бас нэлээд том институцийн нэг тэрэнд сурах гад тий сурсан л та. Тэгээд аль хоттой? Тэр чинь онлайнаар үздэг ерөөхдөө ажиллахгүй. Тэгээд тэрийгээ ерөөхдөө сүүлийн 2 жил судалж байгаа ерөөхдөө хичээлүүдээ. Тэгээд би яг тэрийг үзээд эхэлсэн чинь ер нь ингээд дасгал хөдөлгөөн гэдэг чинь зөвхөн булчингаас илүүтэй хүний амьдралын хэм маягийн одоо хүний амьдралын хамгийн чухал зүйлсүүдийн нэг юм байна гэж байгаа байхгүй. Тэгээд ер нь бол хүний бие физиологи өөрөө ямар нэгэн одоо хүчинд хариу үйлдэл үзүүлэхээр тийм бүтээгдсэн гэж байгаа байхгүй. Хүчинд хариу үйлдэл ямар нэгэн үйлдэлд хариу үйлдэл ямар нэгэн хүч биен дээр ирэхэд тийм хариу үйлдэл үзүүлнэ гэсэн үг байхгүй. Түлхэх одоо татлах тийм одоо юу ч хийдэн тийм. Тэгээд том нөгөө зургаар нь харангууд ядч утсан манаа нь одоо эртний хүмүүс чинь ингээл ан аав хийчих мэдэг сүүлийн хитэн жил л бид нэр ингээд офис суудаг ажил бид нэр хийгээд тэгээд ялангуяа офис суудаг ажил хийдний шийснэс болоо дэлхийд даар ерөөхдөө зүрх судасны өвчлөлтүүд нөгөө иргэншлийн гэдэг нэртэй өвчлөлтүүд айгүйх гарсан. Тэгээд гарсан байлаа шүү дээ. Тэгээд нөгөө нэг тэр юугаар ажигсан одоо ирээдүйн 10-аас 20 жилд ерөөхдөө personal trainer-ийн нөгөө юунад айгүйх ихсэн хувийн хэрэгцээ гарч ирсэн айгүйх ихсэн тэр гэсэн тиймэрхүү юмнууд бас байсан. Тэг яхав
тэр өнцгөрөө ерөөхдөө хүмүүст ингээд энэ зүйлийг таниулъя, дасгал хөтлөх юм бол ингээд айгүй чухал зүйлээ гээд айгүй олон шалтгаанаас улмаас ерөөхдөө за блог бичиж эхлэгээд тэгээ дасгалын блог бичээд одоо нэг хитэн сар болж байгаа, нэг 10 сар болж байгаа юм да. Тэгээ энэ сараас нэг влог руу, YouTube channel руу бас ороод тэгээ Instagram-аар бас live бид нэр хүмүүстэй ерөөхдөө хийгээд явж байгаа. Ялангуяа корона гарснаас хойш би live хийж эхэлсэн. Урд нэрээс live хийж бодож байгаа. Маш олон хүмүүс корона гарсан тул live хийж. Маш олон хүмүүс бас сунаж байна. Тэгээ яаж ч бодсон гэртээ хийж болдгийм байна. Тэгээд хүнийг нөгөө иймэрхүү байдалж илүү бүтээлч болгочих жоох байхгүй. Тий. Бага нөхцөл байдал та тий. Гэртээ яаж одоо дасгал хөтөлгөөнтэй байх уу тий. Тэг яг өмнө одоо яг миний анзаарсанаар яг энэ цаг үе коронавигийн энэ үе болохоор нөгөө хүмүүсийг хүчээр гэрт нь байлгаж байгаа. Тэгэнгүүт чинь хүмүүс хүнчээг одоо ажилласаа жоохон юу яагаад холдоод. Яг өмнө бол ингээд ажилдаа яваал за би ингээд чадахгүй байна тий. Фитнес хийж чадахгүй байна гэж цаг гаргахгүй байна гэж бас тэмц байсан багталтаа. Тэгээд одоо болохоор гэртээ байгаад ихлэхэр бас арай илүү тийм чөлөө цаг гараад ч юм уу тий. Тэг анхаарал. Дээрээс нь бас нөгөө дархлаагаа дэмжихийн тулд хүн яаж ч утсан яах хөдлөхгүй болоос болохгүй гэдэг. Хөөш юу н яаж ажилтдаг вэ? Одоо ингээд өдрийн юу те хуваар одоо өглөөслоо. Өглөө одоо яаж те сэтгүүл аа. Тэг өглөө би чинь ерөөхдөө орой нэг 10 цагт унтдээ 10 бүх тийм үү? Тий. Тэгээд өглөө өдөр унтдсан шүү дээ. Тэг өглөө нэг ямар ч гэсэн 6 цагт бас тий. Тэг эсвэл яг коронавиг гээд үед болохоор нэг 6 жоохон өнгөрөөл. Тэгэл өглөө би дандаа 7 цагаас бэлтгэлээ гэдэг. Сквал хин нэг хүнийг дасгалжуулах байдаг. Ерөнхийдөө хуваар маань. Аа за за. Тэгэл 7-оос 9 хүртэл ажлын цаг хүртлээ ерөнхийдөө өөрөө дасгал хийх юм уу сквал бустыг бэлтгэлжүүлэх тим юутай. Тэгээ а тэр нь яг юм жим дээр очихо те. Тий, одоо болохоор гэрээр хийгээд байгаа шүү дээ. Гэртээ хийгээд байгаа тий. Тэгэл сквал тэгэл өдрийн туршид ажил дээр байж байгаа. Тэгээ оройн бас хүмүүсээ дасгалжуулна. Тий. Тэгэл орой гэртээ арай нь тэр баг өдөрт 2 дасгал хийчихдэг гэсэн үг үү? Аа, би бол өөрөө ихгүй нөө хүмүүсийг дасгалжуулна шүү дээ. Аа. Тийм их хөлөөртэй ажиллана да. Аа, тэгээ одоо 9 цагаас ажил дээр очлоо, тий. Тэгээ өдөр тутамдаа одоо нэг компьютер асуух бах, тий. Тэгэл одоо эдэртэг айл ноцтолтой нь сте. За яах вэ их үү гэл. Тэгнэ. Юу их деталчлаад бас гоё юм тий. Сонирхолтой. Цагдаад ах. За одоо яг бид нэр яг одоо л гэрэг фэшны нэг дараачийн дугаар дээр гарах гэж ажиллаж байгаа. Тэгэл ерхий агуулга нь бол гарцсан мэтэж. Одоо драма зангидсан гэх юм уу тий. Одоо бол гол нь зураг авалтнуудаа хийж байгаа. Бүтээлч зураг editorial гэж бид нэр ярьдیں۔ Тэр нь болохоор бүтээлч зураг нь ерхийдөө нэг 8-аас дээш лөктэй байх хэвээр энэ гэлээд байхгүй. Тэгэл нэг 10 хуц зураг авах хэвээр гээд нэг им стандартууд байдаг. Тэгэл энэ 7 хоногт одоо чөдөл нэг зураг авах хэвээр чадвал дараа л натхаар нэг зураг авах хэвээр гээл тэ. Хажуугаар нас ярилцлага эднэр удаа хийх хэвээр. Зургнуудаа төлөвлөөл хажуугаар нөө текстүүд энэ хүмүүс нь ингээл бичээл судалгаагаа хийгээл тэ. Манайх чинь UB Life гэсэн сайттай шүү дээ. Тэгээ сайтн дээрээ бас юмнууд хийн. Тий. Тэгээд яг өмнө дандаа ингэж их дунддаг байсан уу? Сүүлийн үед яг энэ дасгал хөтөлгөөн ер нь дасгал хөтөлгөөн их хийж эхэлснээс хойш багштай болсноос хойш юм биш үү? Манай багш чи өглөө 7-оос бид нэр хамт хийдэг байсан. Тэгээд эхэндээ мэдээж жоохон нөгөө жим рүүгээ явах моох гэдэг юм уу те? Тиймэрхүү юм дээр жоохон хэцүү байж байгаа гэсэн. Тэгтээ ингэж айгуу тасцсан. Өглөө хүн бэлтгэл хийгээд ихрэхээр нөөний орой одоо надад цаг олдохгүй байна гэдэг чинь нөгөө хүн төрлөختний хамгийн том шалтгаан байхгүй юу? Жимд явахгүй байгаа. Тэр нөгөө нэг цагийг гаргахад хүн хам бүх зүйлсүүд ингээ айгүй амархан л болох хэвээр л юм байл л да. Одоо тэгээд одоо жишээлбэл гэр жим хоёр нойрхон байх хэвээр ч биш. Жим эсвэл ажилтайгаа эсвэл гэртэйгээ ойрхон байх хэвээр ч юм одоо л хүмүүс гэртэй яж байгаа шүү дээ. Гэтэ ер нь бол тэ эсвэл машиндаа хувцас авч явах хэвээр ч гэдэм үү тэ. Тэгэл би бас нэг хүний яриаг сонсчихсан чинь нэг хүн өглөө нөх хүүхэдтэй. Тэг хүүхэдтэй очраас өглөөсөө л өдөр гүндэ гэж бодоод дандаа хотлоолаадсэн. Тэглэнгүүд нь шууд жимийнхаа хувцастайгаа унтсан юм байна л да. Тэгээд шууд өглөөсөө шууд гүүн гэж боддог. Тэгэл яг тэрүүгээрээ ингээ хөвшүүлээ сурцсан. Тэг их мэдчил нөгөө нэг юм дадлыг бий болгоход нэг юм юунод байна л та янз бүрийн гой аргууд бол байдаг. Тэг
Тэгэхээр ерөнхийдөө ойролцоо нэг сүүлийн 5-6 жил яг өглөө басаа датцсан гэх юм уу та. Одоо бол тэгэл болсон шүү дээ. Нүд нээгдлээ өглөө. Тэгээд шууд өндөх өсөөл шүү. Жохон хөвтгээд уцмцаа оролдох уу яг. Үгүй ерөнхийдөө шууд ерөнхийдөө л айгу басчдээ шүү. Ялангуяа орой яг цагтаа унтах хэрэгтэй. Тэгэхгүй бол нойр чинь бас миний блог дээр actually нөө бүх нойрсах тухай мухаа тиймэрхүү мэдээлэл бас зөндөө байгаа. Тэг яаж сайн medium.com гэсэн тий. Цагийн юу гэдэг вэ? medium.com дээр тий. Move right with Kush гэдэг. Тэг хагаад ороод үзэрээ тий. Тэгэд одоо нөгөө тий яагаад зарим хүмүүс яг бид нар адилхан 24 цаг л ингээл нөгөө өдөр өнгөрүүлж авах тий. Зарим хүмүүс нь юм эрүүл гоё чирэг тий. Юм одоо гоё амьдраад идэв тий. Зарим нь яагаад ингээд өөрсдөө хаяад. Тэгэхээр яг нэг юм дотоод сэтгэл зүйн асуудал гэх юм уу те энэ шийдэх юм байгаад байна л да те тийшээгээ л илүү ормоор байна те одоо чи тэг өглөө одоо ингээд хүмүүс тасалжуулж байгаа шүү дээ тэмүү тэр өглөө ирж байгаа хүмүүс чинь бол за тасалжуулагч аваад өглөө ингээд хийгээд эхэлж байгаа хүмүүс бол амьдралаа өөрчлөхийгээд бүрэн ийм зорьцсон хүмүүстэй ажиллаж байгаа шүү дээ тэн дээр яг ямархуу хандлагад ажиллагдаж байна хүмүүс яаж амьдралаа их өөрчилж байгаа юм тийм ерөөхдөө над дээр одоо явсан хүмүүс чинь хамгийн урт нь жил гар уйд нэр явцсан хүмүүс эдийн тий. Тэ ерөөхдөө яг тасгал хийгээд сур илүү ингээ дадчихсан байдаг. Одоо ингээ жилийн дараа болов тий. За тийм тийм юмнууд хийн ингэн тэгэн за идчихэж байгаа юмнууд нь арай. Одоо над дээр их хвчлэн эмхтэйчүүд их явдаг л да айгүй хүчтэй болсон байдیں۔ Тэгэл юу гэдэг ямар ч сан их тийм гоё эрүүл юм ихтэй болцсон байдаг шүү дээ тий. Тэгэл тасглаа ихгүй болчвол тэгэл таргалж эхэллээ гэл эсвэл үгцэггүй болчлаа. Миний үгцэг айдчихсан өглөө. Үгцэг хайгаа таарав. Тэгэл ер нь бол тийм би бол ерөөхдөө хамгийн гол хилдэг юм маань дандаа хүмүүсийг урт хугацаанд энийг ингээ хөвшүүлэх нь ингээ таадчихгүй шүү. Надаар дараа надаас алсан ч гэсэн тийм ээ надгүйгээр таад би даач хийх тийштэй болох хэвээр тий. Амьдралын яг нэг юу байгаад байгаа байхгүй тий нэг хив маяг те яг яалчгүйл нэг юм өдрийнх нь нэг хэсэг тийм тэр нь физиологийн хувьд нэг ийм тоо байгаад байдэн хүн 7 өдрийн 150 минут дундарч ичмтэй тасгалт хийжээж физиологи яг хэвийнхэн түвшинд ажиллахдаг гэсэн ажил 2 цаг 30 минут биш үү те 2 цаг 30 минут тэр ажлын 5 өдөр 30 минутаар дундаж ичмтэй гэдэг чинь та яг дундаж амьсгалах хэвээр те эсвэл одоо нэг удаа бэлтгэл чинь нэг цаг болж байгаа бол 100 цагаар үржүүлэн 180 минут ч юм болж байгаас тий. Тэгэл гих мэтчлэн зүгээр алхах ч гэсэн бидний хэвд ингээд маш чухал ингээд зүйл байдаг гэдгийг ялангуяа карантины үед бол айгүй мэдэрч байна. За яг одоо хүмүүс одоо гэртээ сонсоо байж байгаа тий. Гэртээ хүмүүс яг юу хийж болох вэ? Яг зүгээр шууд одоо коуч багшийн багшаа юу их вэ? Хамгийн түрүүнд зөвлөгөө ерөөхдөө бүгд гар утастай байгаа смартфонтой смартфоныхоо health гэдэг цэс рүү ороод тэрэн дээр одоо өөрийнхөө алхааг нэг алхааг шууд хэмжээсэй гэж бодож байна. Хүсэж байна. Тэнгүү тэрэн дээр чинь алхаа чинь хід байна гэдгийг хар тэ. Өдрөөр хід байна. За 7 хоногоор хід байна. За өнгөрсөн 7 хоног ямар байсан байна гэд тэ. Тэнгүүд яг тинчэнэс таны амьдралын хэв маяг ингээд шууд харагддаг зөвөр энүүхэнд гэж хэлэхэд би нэг найзынхаа тэрийн ингээд хамт ингээд одоо бид нар шиг ингээд сууж байгаа би үзлээ л тээ. Тэгээ би ингээд хараад баг ингээд 200 алхаа малхаа гэтгцсэн байхгүй. Уул нь ерөөхдөө нэг хүн чинь нэг дондчаар нэг дорож 5000 зэн алхацсан байдаг. 200 хон алхасан. Тий, тэгэхээр нь чи баг ингээд өглөө шүү дээ. Шатаар л явсан юм шиг. Хөвтөдсэн юм шиг. Тэгээ ингээд чи ядаж 0 ороогүй юм уу? Тэгээд тэгээ ерөөхдөө энэ бэдэм биш төв. Миний бүх юмуд бэ шүү дээ. Бага зтой харин тий. Вау. Ингээд за өнөөдөр чи 8000 алхасан. Өгөө өгөө өнөөдөр ш. Өнөөдөр болохоор би гэрээсээ гараад машаа ирсэн. 1300 step. Чиний хэд вэ? Би алждахгүй байна. За тэгээ хамгийн түрүүнд би хүмүүсийг яг аппликагаа нэмхийг одоо санал болгоод гэр дотороо ч хамаагүй алхах чинь тэгээ дуугаар явдаг. Тэгээл эхлээд таны алхаа чинь одоо 6000 байвал болно боломжийн. Аа тэгээ мэдээж 8000 хүргэл сайн. За турах гэж байгаа хүмүүс бол 10-аас дээш алхах гэж хэлдэй. Гэтэ мэдээж одоо ингээд хүүхдээ хараад сууж байгаа хоёр хүүхдтэй ялангуяа дээр олон хүүхдтэй ингээ ээжүүд бол бас хэцүү шүү дээ. Тэгэхдээ яг хуу ямар ч гэсэн оройноос өмнө хүн ингээ дуцаа барьж байгаа ч хамаагүй алхачих болно шүү дээ. Гэх мэтчлэн за хамгийн түрүүнд хүн алхах нь чухал. Хоёрдугаарт идчихэж байгаа хоолоо хамгийн түрүүнд бас ингээ хянах хэрэгтэй. Ямар хоол одоо хүнс зүрх. Хүн гэдэг ингээд байхгүй юу?
хүн ерөөсөө болохгүй юм одоо болохгүй юм идчихэд байдаг шүү дээ хүн. Тэрийг идэхгүй байх гол арга ерөөсөө тэрийг авахгүй л байх шүү дээ. Анхнаасаа дэлгүүрээсээ л авах. Дэлгүүртэл хөргөн зогсоо ерөөсөө хийх торт ерөөсөө хийж болохгүй те. Тэгэл яг та идэх гэсэн тэр одоо өөрийн гэсэн төлөвлөгөөтэй төлөвлөгөөнийхөө дагуу л идэх шүү дээ те. Тхиим бол ялангуяа яг коронавигийн үеэр бол гэртэ байгаа хүмүүс бол ялангуяа хоолоо ингээд жоохон юу ягаад тэгээ мэдээж төрөн юу асуулаач яа. А яг шууд гэртээ хийж болохоор зөвлөгөө тий. Тасвал. Аха. А юу алхах бол чухал юм байна. Алхах чухал. Тий. Тэгээд юу одоо чинь ихэнх хүмүүс бол одоо яг хоолны төлөвлөгөө тий. Аха. Тэр юу мэдэх гэж хэлсэн шүү дээ тий. Одоо яар тархаж. Юу итгэж мэдэхгүй байгаа шүү дээ. Одоо яг манайхан чи яг гол юу нь бол гурил идэж дээ тий. За мах мэдээж идэн. Тэгээд одоо ногоо бол баг иддэг болж байгаа тий. Будаа их идэн тий. Будаа, гурил, мах. Нүрс одоо ус их хэргэлж дээ тий. Тэгэхээр яг одоо хүмүүс зүгээр зөвлөхөд хамгийн их одоо хэргэлдэг хүнсэн дээр жохон ингээд өөрчлөлтүүд хийвэл тий. Одоо талх авч байгаа бол ямар талх авал зүгээр юм тий. Одоо юу гэж ерөнхийдөө ингэдэг nutritionist гэдэг шүү дээ тий. Nutritionist-ийг бол ер нь nutrition-ийн талаар хэлэх хэрэгтэй хүн байхгүй тий. А бидний одоо миний үзсэн хичээл төр юу гэж заадаг вэ? Хувийн дасгалжуулагчид бол хэрхэн дасгал хөдөлгөөнийг зөв үр дүнтэй хийхийг эрүүл хүнд заах хэвээр тийм бүр залттай байхгүй. Гэхдээ яг ингээд хүмүүст би хэлдэг л дээ өөрийнхөө за би нэг тийм зөвлөл юм уу гэдэг. За жишээлбэл одоо за энерги бид нар 3 одоо өвчин зүйлгээд нүүрсөс уураг өгтс гэдэг байгаа шүү дээ. Дээр нь одоо энэ дээр ч нэмэх нь эрдэс бодисууд, витаминууд, за ус бол ингээд ийм нэг 6 юм байна гэж ойлгож болно. За мэдээж ерөөхдөө за ингээд 5 байна гэж төсөөлөхөд 5-ны чинь яг талд нь ногоо жимс байвал зүгээр юм ди. Энэ ихтэй нөөний Америкийн за яг институцийн нэрийг би санахгүй нь ямар ч гэсэн Америкийн бүр ийм засгийн газар дээр хэрэгждэг тийм бодлого байхгүй юу? Монголд би бас ямар сай байдгийг сайн мэдгүй. Би тэгтээ хайгаад үтсэн сайн олдохгүй байсан. Нэг тийм одоо эрүүл мэндийн юм бас гаргуул тээ. Юу байх хэвээр байхгүй юу? Тэрэн дээр болохоор ийм энэ тэгтээ гадны аюул олон улсууд бас авч хэрэгжилж үлдэг тийм арга байлаа. Тавгны чинь тал нь ногоо жимс байх хэвээр. Ногоо ногоондоо одоо ямар байх вэ? Одоо төс байж болох уу? Ер нь болно тий бол ногоо жимсэл байх хэвээр гэж байдгийн заяа. А тэрнийхэн тал нь 4-1 дээр нь уурэг буюу одоо мах, шош одоо юу ч гэдэг тийм уурын агуулмчтай бүтээгдэхүүн тийм ээ. Тэгээ тий үлдсэнд нь болохоор нүрс ус байх хэвээр. Тэгээд хажууд нь юм жижиг айган дотор юу би болов энийг дараа нь зураар өгч тий нэрэ. А сүүн бүтээгдэхүүн гэл тий ерөөхдөө энэ бол таны хоолны чин порц гэж ойлгож болно. Нэг хоол тий нэг хоолны чин порц. Өглөө өдөр орой гэд өөр байх өөрөөр байх. Ер нь зүгээр гуруулаад нэг иймэрхүү үү тийм байвал айгүй зүгээр ер нь хизээч идсэн тий. Гэхдээ ер нь бол яг хүмүүс одоо кето ч гэдэг юм эсвэл intermittent fasting ч гэдэг юм ингээд яан дайет гэдэг гэж байна. Яан зүрийн дайетууд бол байгаа даа шүү дээ. Тэр дайетуудыг би ингээд зүгээр сонсоод байхад ихэнх дайетууд ялангуяа нөө хүмүүсийг өөх хасахад зориулагдсан маш олон бизнесийг тойрсон цэцэглэн хөгжсөн тийм дайетууд байгаа даа л да. Өөрөөр хэлбэл хүнийг маш богино хугацаанд нөгөө үр дүнд хүргэх тийм зорилготой байгаад үүдэг. Тэгэхээр тий харж байгаа дайта та аль болох урт хугацаанд харж төлөвлөө тий. Нэгэн сарын дараа та 5 жил турах биш тийм ээ. Ер нь нэг жилийн дотор та өдөрт сардаа 500 грамм хасах тийм төлөвлөгөө хамаагүй дээ шүү тий. Гэхдээ нөөник одоо хүнсний nutrition одоо эрүүл хооллох болон дасгал хөдөлгөөнөө хүний нэг зуршлууд дотроос хамгийн нөгөө урт хугацаанда үр дүн гардаг юм байна л да. Дадлаг болоход тэгэхээр нөгөө нэг хүн тэр урт хугацааны дараа тэрийг харах гэж их зовх болох нэ дээ. Тэгэхгүйд бол хүн нөгөө нэг дадал зуршлыг бий болгодог ямар арга үү гэдэг лэр сар болгон нөгөө өөрийгөө ийм шагнадаг ийм системтэй. За би энэ сарда одоо юу гэдэг чинь тим ингээд юмнуудыг идээд хүрчих юм бол 30-ны дараа би одоо өөрөө тим юм иднэ ч гэдэг юм уу те. Ямар нэгэн ийм хөшөөрэг донд нь явах юм бол тэр хүн тэр дадал зуршил дээр аягүй хурдан бий болдгийг гэж аахгүй юу. Өөрийгөө ер нь бол бас нэг юм яаж штэ аргалж штэ те. Бас нэг хөөхөн ээлж мэл оото тий өөрийгөө шагнаж дээ те. Одоо турах асуудал дээр одоо тийм одоо нэг зарим хүмүүс бол нэг юм атак үзээг бол арилгачмаар байгаа те гэртээ. Зарим хүмүүс бол
бас нэлээ их хэмжээний жинг одоо хайчмаар байна. Нүлэн бүдүн хүмүүс ч бас би одоо тураад өөрчлөлтөд гоё хүн болмоор байна гэх юм уу. Тэр хоёрын ялгаа нь одоо яг ямар хөө байд юм бэ? Ер нь бол юм байх. Огцомжин хүний бинт байх, зайлшгүй байх өөх гэж байдаг байхгүй юу? За тэр нь эрэгтэй хүнийх биеийн жингийн за би хэдэн байх вэ? 3-5% байдий. Эрэгтэй хүнийх 3-5% дотгошоо орж болохгүй гэсэн үг. А эмэгтэй хүнийх гэсэн чинь 10-13% байдаг байхгүй юу? Оо их. Тийм, хоёр дахь их байгаа. Тэгэхээр нөгөө эмэгтэйчүүд одоо нөгөө би амар харцаага булчинтай болчих үедээ гэж амар айдаг ч гэдэм үү те. А нөгөө тэгүр ирчүүд илүү хурдан булчинчдаг чи ерөөсөө тэр байгалийн өвөгдөл нэг байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр хүний биеэр тархсан өөхний 50% нь энэ арсны доор байдаг. Арсны одоо бидний харагдчих байгаа хэсэг тий. Бус хэсэг нь одоо бидний дотоод эргэтнэнгүүд одоо бөөрчт юм уу тэрэн дотор ингээд байж байгаа байхгүй тий. Тэгэхээр хүн биеийнхээ өөхийг хасгаж байна гэж бодлоо та нийт өөхөө л хасна. Ер нь бол тий. Нийт өөхөө хасна гэдэг маань ерөөхдөө бие чинь одоо өгөгдөл ямар хуу юм тий. Тэрнээсээ ингээд ерөөхдөө шуугдана. А биеийнхээ өөхийг хэмжих хамгийн одоо практик арга бол хувцсаараа хэмжих байхгүй. Хувцал таны ингээд юу гэж нэг айгуусаа хэмжил. Зарим хүмүүс нөө жин дээр гараад үзэхээр ингээд яг ижлэхэн ингээд байгаа мөртлөө ижлэхэн мөртлөө ингээд тархалж туралцсан юм шиг санагдаад байдаг шүү дээ. Тэр чинь ерөөсөө тийм байхгүй нөө өөх булчин гэж харилцаанууд ингээд баян хөдөлж идэг те. Тэгэхээр тэр өөхний өөхийг хайлуулах одоо гол зүйл бол нэгдүгээр уул нь бол өөгч нөөг баг эрчимтэй үед шатдаг байхгүй. Таныг тэр бодон дээр суугаад телевиз үзэж байхад өөгч уулан шатна. А илүү эрчимтэй байх үед та нүүрс усаас хүч энерги авдаг байхгүй тий. Тэгэхээр хүн энэ дээр амар толгойн нэрэгтэй. Тэгвэл яах гэж ингэж бид нэр амьсгатаал дасгал хийдэв тий. Тэр бол булчинтай болох гэж байгаа. Яагаад булчинтай болох гэж байгаа гэхээр таны булчин чинь их байх юм бол таны бодисын солилцооны хурдчийг хэсчдэг байхгүй. Тэгэхээр бодисын солилцооны хурд чинь өөхнөөс бүр 3 дахин илүү булчин чинь 3 дахин илүү байдаг байхгүй 3 хаа тийм миний санаж байгаа буруу санааг болов те тэгэхээр өөхнөөс илүү байдаг а бие чинь одоо булчингийн чинь одоо би нөө бодисын солилцооны хурдны тал дээр ярьж байгаа заа яа өөх бас бодисын солилцоо тий орон шүү бодисын солилцоо орон шүү одоо энэ өөх тэгээ булчин тэгээ нүүрс ус идсэн хоол ч юм ба шүү дээ. Хоол эднэр чинь бүгдээрээ энерги болоод байгаа хгүй бидний ингээд ажиллаулаад аа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нүүрс усгүй бол хүн төршгүй бол чинь аа өөхгүй бол бас бидний ингээд зарим юмнууд дотоод шүүрлийн юмнууд ч юм уу тийм ажиллахгүй бас огт хэрэггүй зүйл биш. Сулдар олон гэсэн үг л тийм бас. Аа булчин чинь болохоор таны ингээд хөдөлгөөд байгаа тий айгүй бас чухал зүйл шүү дээ. Тэгэхээр буцаад түрүүний бодисын солилцоон дээр ярихад ямар ч байсан тэр нөгөө булчинтай болно гэдэг маань таны бодисын солилцоог л айгүй түрэсгэж байгаа айгүй чухал зүйл шүү те. Дээрэс нь нүг дасгал хөдөлгөөн идэг чинь ганцхан булчинтай болох биш тийм ээ. Энэ чинь таны ясанд айгүй сайн те. Ясны сэргэжилт эдгээр чи ерөөсөө хөдөлгөөнгүй болсных байхгүй те. Яс тэгэхээр яс чи өөрөө ийд байхгүй юу? Юу яах тусам одоо жин авах тусам стресс авах тусам тийм ясанд чинь сайн гэсэн үг байхгүй юу? Хэвчэж чинь гэсэн үг яг зөв. Одоо наарал иддэг шүтчих л юм байл та. Тийм байх тий. Тэгэхээр ингээд яриад байгаад айгүй өргөн ойлголт байгаад зов. Одоо тэгээд өөхч одоо нөгөө юу гэдэг ба штэ. Миний ойлгосноор бол одоо нэг машины банк юм машин тий. Одоо бензин дүүргчлээ гэвэл их өөхтэй болчлоо ч гэдэг. Банк ч нь болохоор нүүрс усч юм байхгүй уул нь л. Одоо таны гурил будаа эднэр чинь таны яг тэр ингээд эргэлж байгаа юм. Тэр миний өөх л үгүй. Өөх чинь биш нүүрс ус чинь болох. Гурил будаа. А задарж байгаа юм нь болохоор тустай байхгүй юу? Тустай. Аа. Тий. Тэгэхээр нүүрс тэгэхээр одоо өөхөө хайлуулъя гэх юм бол хүн одоо яг бөөдөн дээр сонно гэсэн. Уул нь бол тий. Гэхдээ та өөхөө хайлуулъя гэх юм бол уул нь урт хугацааны одоо хөдөлгөөн хэрэгтэй таахгүй. Гэтэе эрчмийн үед бол дундаж хөдөлгөөн. Тэгэхээр нөгөө халахах дундаж хэмжээтэй гүүх эднэр чинь бол өөх хайлуулах айгүй тохиромжтой юу? А тэгтээ өдөрт ер нь гүүх ер нь сайн тий. Гүүх бол бас сайн шүү дээ. Өдөрт одоо тэр 30 минут уу тий одоо тий ер нь бол яхав хитэ үйл зүгээр зохис хитэж байж болно. Ер нь бол яг тухайн тэр юугаа та нөхөж чаднаа гэх юм бол өдөрт нэг цаг гүхэд бас болно шүү. Гэхдээ нөгөө нэг өдрийн тэр алхаа шүү дээ. Тэр алхааг хүн нэг дор биш уул нь ингээд өдрийн туршид ингээд яачвал айгүй зүгээр өгдөө. Ялангуяа хүн ингээд жингээ хасчихагаа бол
та өглөө нэг жоохон гүгээд орой гүчвэл бол айгу зүгээр байхгүй. Одоо ажлаа төлөвлөхдөө нааш чашаа явахдаа нөө цагаасаа тооцсон гута алхаад алхаад хэвчтэй шиг явчих юм бол илүү үр дүндээ явах нь шүү. Тэгээд дунд дундаа дундаа ингээм амраа амраад нөгөө нэг одоо энэ нүүрс усаа боцаа болчнор гоо авчих шүү дээ. Тийм та дүнгууд тэрүүгээрээ боцаа чашаа алхаа яваад шүү дээ. Дүүргэл дүүргэл нэг их ядрахгүйгээр. Наадхаа чинь дахиад задлаад өгөө. Хүмүүс айгу хурдан ярьчих шиг л. За алхаад би ажилдаа ирчлээ те. Би ер нь тэрийг шууд нөхөх хэрэгтэй хоолоор ямар нэг одоо бодаа гэдэггүй яг яах вэ те. Тий яах вэ? Ер нь бол эхлээд би хоолоо идчихээ гараад алхсан зүгээрөө. Ян зүр аль аль нь ч хэж болно. Ер нь гэхдээ нөө нэг таны тэр зорилгоос чинь айгу нэгдүгээр тамаарнта яг ямар зорилго. Би одоо нэг өөхөө жоохон багасгачмаар байна те. Аха. За тэг юм бол та ямар ч гэсэн өдөрт алхах алхаагаа нэмэх зорилго тавь гэж бодъё. За жишээлбэл нэг 8000 ч юм 10000 ч юм уу тий. Тэрийгээ ерөөсөө та ингээд хизээ хизээ хаанаас хаа хүртэл алхахаа жоохон бодчихно гэсэн үг шүү дээ. За тэгээд хоолны үед бол аль болох шатаасныхаа дараа дахиад нүүрс жоохон бага авал арай зүгээр мэдээж. Яа тэлэр нүүрс чинь дуусчих юм бол өөхнөөс таны бие чинь энерги авчих шүү дээ. Аа тэгэхээр өөхөө шатаагаад ихлээ. Тэгэхээр өөх чинь бол шатна гэсэн үг тий. Тэгэхээр би нөөнийг кардио хийж байгаа, гүйж байгаа сквал өөхөө хасах гэдэг хүмүүст юу гэж хэлдэг гэхээр айгүй цаг авдаг юм шүү. Энэ ерөөхдөө жоохон цаг авна. Аа цаг авахыг та түргэсхий гэж бодож байгаа бол нэмэлт тасгалууд хий тий. Аа хэрэггүй ээ танд одоо тий жоохон мэдээж жоохон зовё шүү дээ. Тэр бол ойлгомжтой зүйл. Тэгэхээр цаг хэрвээ танд байхгүй бол яандаж зүгээр алхаад тий хоолол багсах. Энэ хоёр л одоо дасгал хийхээ өмнө нүүрс ус хэрэглэхгүй орох нь жоохон буруу юм шиг байгаа тий. Эхлээд нөгөө нэг одоо бучин ингээд байлаа гэхэд дотор энэ торхнод өгд юм шиг байна тий. Жичгэн бондор бондор. Идэв үү? Тэ одоо тий одоо торхол гэдэг тор гэдэг ойлгочих жичгэн жичгэн. Дотор нөгөө нүүрс усаа хийгээд тэгээ тэргээ нөгөө бензин шиг яг ажиллаад тэнго доторх нь хоосронгууд яг хов осын эхлүүл бас болдго юм шиг байна тий. Ер нь ингэ тий. Бэлтгэлийн үеэр таны булчин чинь бүх их сурвалжаас юугаа ер нь авдаг, сордог. Энд бүх таны уургаас жавна, нүүрс уснаас ч жавна, өөхнөөс ч жавна. Энийг ингээд хүн нөгөө нэг цаанаас хувилдсан байдаг байхгүй юу? Таны бэлтгэлийн чинь эрчим багаас дундаж байх юм бол та илүү өөхөө шатаан, мэдээж нүүрс ус ч байна. Уурга чинь одоо таны булчин дотор байгаа уургийн задрал нь амино асид байхгүй юу? Амин хүчлээд тэ. Тэднээс ч гэсэн авдаг. А хэрвээ таны юу чин бэлтгэлийн чинь эрчим дунджаас дээр одоо өндөр нэлээ амсгаатсан үедээ та ингээд юм хилж чадахгүй ингээд тийм амсгаалт болвол тэр чин ингээд илүү таны өндөр эрчимд рүү орчих واخгүй тийм. Тэгэхээр тэр өндөр эрчим урт үржилдэлтгүй нэг 30 секунд ч юм уу хавцаал үржилдэлтэг. Тэгэхээр тэр үед таны нүүрс ус чи илүү шатчих өгнө гэсэн. Тэгэхээр миний нөгөө хилээд байгаа юм юу гэхэлэр аль болох удаан хугацаанд дундаж эрчимтэй дундаж эрчимээс доогуур та хийгээд үз. А тэгтээ мэдээж хажуугаар нь өөр тасгалууд хийвэл таны булчин чинь ажиллаа. Булчин чинь нэмэгдэх юм бол нөгөө төрөө нийлсэн бодис солилцоо чинь ихсэж байгаа, хурцж байгаа шүү, түрэгсэж байгаа шүү гэж хэлдэг. Ойлгогдчихно. А за би яг гайгүй ингээ өөхөө шатаагад ихэллээ те. Би одоо жоохон хүчтэй болъё гэвэл те. Хүч тамиртай болъё. Булчин юм одоо илүү үргээ те, илүү одоо татээ түлхээ те. Аа. Тэр нь бол ийм байдیں۔ Тэгвэл яах вэ? Аа, за хүчтэй ерөнхийдөө ингэдэг ах хүний өдөр тутмын хөдөлгөөнийг 5 ангилж үзээд байдیں۔ Уул нь одоо зарим их сурвалжууд нэг 7 эднэр ангилаад байдیں۔ За 5 ангилалт нь юу гэхээр татах, түлхэх, хоёр хөдөлний суулт, нэг хөдөлний суулт, эргэлттэй хөдөлгөөн гэсэн 5 хөдөлгөөн баггүй. Энэ 5 хөдөлгөөн бидний өдөр тутамд хийдэг бидний эднийг хавсарч болно нэг нэгээр нь хийдэг тийм ээ. За одоо жишээлбэл юу гэдэг чинь би гадраас хүүхд аваад дэш нүргэлөө гэхэд би хоёр хөлөөрөө сууж ин дээрээс нь би татах хөдөлгөөн хийж ин тийм ээ. Тэгэхээр фитнест яваа тэр төмөр өргөж байгаа хүмүүс чинь энэ хөдөлгөөнүүдийг л сайжруулах гэдэг хэрэг баггүй нэг талаараа тийм. Тийм. Тэгэхээр тэрнээс өртөөд яг асуултнаас чи хариулахаас өмнө тэрнээс өртөөд хүн юуг мэдэх хэрэгтэй вэ гэхээр тэнцвэр уян хатныхаа одоо тэр чадамжийг бас мэдэх хэрэгтэй байдаг. Хүний нөө поз гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Поз чинь ер нь зөв байна уу? Поз чинь хүний ингээд хүний биед аягүй чухал зүйл. Одоо жирийн зогсож явах үедээ зогсож явах үедээ би яг зөв зогсож гинөө тий. Зарим хүмүүс их ингээд
пауз нь зарим одоо бүхтэр эднэр чинь ерөөсө бидний паузны алдаа гажиг байгаа даа гэхгүй тийм бүхтэр болох эднэр чи тэднийг хүн ингээд уулна ингээд жоохон засаад явах хэрэгтэй байхгүй тэгэхээр уян хатны тэр хөтөлбөр нь уулна ингээд тэр төмөр хөрж байгаа хаулна өмнө хийгээд тэгээд гайгүй уян хатан болоод жоохон сонгол эднэр хийднэр хийгээд тэгээд дараа нь тэр хөдөлгөөнд рүү орох хэрэгтэй одоо нэ би халаалт гэдэг байгаа шүү дээ жохон юу яаж байгаа би халаалт жоо халаангуутай биш тэр чинь бүр би халаалт бол тусдаа зүгээр сонголтын асуудал а бүр тусдаа тийм хөтөлбөрүүд эдээ одоо зөвхөн сонголт хийдэг тийм ээ тэгэхээр тэр сонголтнууд дээр ихвчлэн йогийн дасгал дээр байгаа гэдэг зөв а зөв зөв а тэгэхээр уул нь йогноос өөр бусад зөндөө олон дасгалнууд тийм дасгалнууд байдаг одоо би ингэж болох уу дөнгөж босоод ингээд нэг би жоохон ингээд жилээд ч юм уу тий нэг тэгдэж штэ тэгээ за шууд йог хийж болно тий шууд одоо ингээл би нэг ингээл би эхлээд жоохон юу jumping jack хийж мэж ингэж нэг жоохон цусаа гүйлгэж жагаад хийсэн. Ер нь за наадах чинь нэг юм аа. Сунгалтны гурван төрөл гэж байдаг хэвгүй юу? Нэг нь хөдөлгөөнтэй сунгалт заяа. Цаний чиний ингээл хөдөлгөж мөдөлгөөл гараа хөдөлгөөл үйнүүдэ хөдөлгч чинь дандаа хөдөлгөөнтэй сунгалтнууд. Энийг бид нэр дандаа бэлтгэлийнхаа өмнө хийдэг. За хөдөлгөөнгөө сунгалт болохоор ингээд зүгээр барай сунгаад байдаг шүү дээ. Барай. Тэд нар болохоор бид нэр өмнө нь бас дараа нь хөргөхтэй хийдэг сонголтууд гэхгүй. Дундуур нь бас хийж болно. А гурав дахь нь отохоор баллистик гэсэн сонголт байдیں۔ Тэр нь болохоор юм харвах, монголоор бол харвах сонголт гэдэг. А харвах сонголт нь болохоор нөө тухайн хийх гэж байгаа спортын техникүүдийг өртөл болгож хийдэг тийм сонголтын төрөл гэхгүй. Одоо ингээд бид нэр ингээд юу яадаг ш нь тамирчдыг тамирчтууд ингээд дандаа нэг тэмцээнд орохоос өмнө тухайн техникээ нэг туршиж үзэл болол энэ гэдэг ш тийм тэр чинь баллистикүүд ээ. Тийм тухайн дэр ямар амар нэртэй юм бэ те. Тийм харвах илүү им хөлөө өндөр өргөх мөрөөх гэдэг юм тиймэрхүү сонголт. Тэрийг бид нэр ихвчлэн хийдэг юм доо. Ихвчлэн саяны хоёр сонголт хийдэг. Тийм. Тэгэхээр төрүний чиний асуулт бол ерөөсөө халах хөргөх тухай л ярьж байгаа гэсэн утга. Одоо ингээд болцсон ингээд чичирдэж шүү заримдаа. За. Тэр одоо юу талбайтай юм бол миний хоол ингээд ямар үйлчлэл хэмжээгээр ачааллаа шүү. Аха. Хэмжээгээр ингээд ачааллан готод ингээд одоо ингээд ядарч ин гэсэн. Ядраад ингээд тулаад ирэх гутай шууд ингээд жижиг эхэлж байгаа байхгүй. Тэр чинь ядарч ин гэсэн үг байна. Зарим хүмүүс ядарсан ч гэсэн зүгээр за болчлоо гэдэг бас. Зарим ингээд жижиг одоо би хөл чичиж мичрээд байгаа байхгүй. Тэр ямар үйл талбай юм. Би одоо харахал юм байна да чим. Хөл мөлхөөх нь салгаж малгана. Тий, ерөнхийдөө булчин чинь ядарч байвал тэх бах. Тий, дээрэс нь чиний нөөний зүрх суцны чинь ачаал бол гайг байгаа зү. Гайг байна. Амьсгаад байдгийг гайг байна. Тий, тэгвэл хэрвээ дан тгий чичирч байгаа бол ерөнхийдөө жоохон булчин чинь фатик буюу нөө ядарч ийн гэсэн. Тамирдаа тэгтээ тэр тамирт хүртэл нь хийх нь маш айгүй сайн штэ. Тийм үү? Тий. Ер нь бол одоо ёо нэг хүн чинь ер нь нилээн фейл хүртлэе явах хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. Айгүй нилээн чадвартай, нилээн тесрэх чадвартай. Бид нэр зүгээр өвдөл гэдэг болохоос шууд нь айгүй чадвартай байхгүй. Тийм, тэр нэг юу би яг өөр дээрээ бас тодорхой юм дээр мэдэрсэн л дээ. Эхэндээ нөгөө нэг тухаа өргөл те. Эхэндээ ингээл би нөгөө нэг тийм надад бол тийм юу дадал бол байхгүй шүү дээ. Нэг тийм баян хийдгүйсэн. Хэж байгаа тийм гинт ингээл нөгөө хийгээд эхлэнгүүт чинь эхэндээ тамирд нь дээрээс нь сэтгэлцээ үед ингээд бууж өгöd байгаа байхгүй тий. Жохон стресс авангуутаал ингээд яа за одоо боли гэж өөрөө өөрийгөө ингээд болиулаа тий. Тэгээд яг хөө ингээд нөгөө чанга иргээд юугаараа ингээд яваад эхлэнгүүт би одоо тэр нэг юм стресстэйгээ айгуу тийм ажилд сурж байгаа тийм комфортабл болж эхэлж байгаа байхгүй тий. Ооосаа ингэдгийн тий. Тий ингээд баг өөрөө бие ингээд өдөртөө захираас орж байгаа байхгүй тий. За зүгээрээ одоо энэ бол байдаг л одоо юу гэдгийг стресс тий. Одоо юугаа дуустална л хийчих тий. Тоогоо дуустална ингээд хийчих гээл. Тэгэл тэрнийх хард гарангууд одоо яг илүү жоохон бие өдөртөд сураад байгаа чим захирд сураад байгаа чим шиг тийм. Тий тэр сэтгэлгээ бол айгуу чухал шүү. Сэтгэлгээ бол айгуу том зүйл. Сэтгэлгээнд бид нэр юуг хийх ёстой гэхээр зорилгоо айгуу гоё юм бүр маш тодорхой смарт гэд бүр арга байдیں۔ Смарт аргаар бүр ингээд тодорхойлоод за би яг тедэн сарын тедэн гэхэд тедэн килограмтай болно эсвэл өөрийгөө тедэн удаа өргөдөх бол өргөдөх чадвартай болно гэх юм уу тийм аргау зөндөөд. Тэгэхээр тэр зорилгыг нөгөө тодорхой хугацаанд тавиад тэгээд нөгөө тэрийн ойрын хугацаанд зорилгодод хуваачдаг байхгүй. Тэгээд ингээд бэлтгэлийнхаа хөтөлбөрийг хийгээд явбал айгүй үр дүн гарна л та. Яг бүр тодорхой тоо тавих хэрэгтэй байна тий. Тийм тодорхой бүр тоотой тэр нь амар хэд өргөдөг болё гэдэг ч юм уу. Тэдэн килограммыг тэд шахдаг болё. Хүн ер нь багш авах хэрэгтэй юм шиг байна тий. Ер нь бол мэрэгжлийн зөвлөгөө бид нарт айгүй хэрэгтэй. Маш их хэрэгтэй. Ялангуяа нөө одоо интернет цахимаар ингээд
айгүйх сайн болон саар бас мэдээлэлд бас байгаад байна. Тэгэхээр тэрэн дундаас яг шүүлтүүртээ тэрнийг нөө харьцуулсан тийм юу айгүйх биднэрт хэрэгтэй байдığım гэж. Тийм болохоор би өөрөө ингээд жоохон сурыг гэд. Одоо цэн байхгүй. Сүрд анх шатны хүмүүс ч юм уу дунд шатны хүмүүст хэлэхэд биш та одоо фитнесийн манайхан чи ингээд дуртайгаа бүтээгдэхүүн аавал хэрэгжилчтэй шүү дээ. Тэр чи одоо 5 төрлийн бүтээгдэхүүн байдığım биш те. Бүтээгдэхүүн одоо хөдөлгөөн уураг амино тэгээд юу лээ нөгөөтгөн а саплементиг ярьж байна тий 5 төрлийн бүтээгдэхүүн нэмэлт бүтээгдэхүүн гэдэг нь шүү дээ 5 өөр төрлийн за зөндөө олон байгаа шүү дээ үндсэн 5 биш үү за 5 мэдгүй байна тэрийг одоо яг дараалийнхын дагуу одоо эхнээс нь эхэлж байгаа хүмүүс ингээд зарим нь ингээд эхлээд амино уугаад байгаа байхгүй тий тэнгууд зарим нь олон гуут тий ямар зорилгоор яагаад тэр гэж уугаад байгаа одоо илүү гоё фит болох гэж явж байгаа л та ер нь гэтээ яг хөө ингээд яг дараалийн хөвд ер нь хамгийн зохимжтой нь одоо ингээд левел ингээд ахаал ингээд явцтай бол бүгд л хэрэгэлт юм Тэрийг харин уул нэгдэг байхгүй юу? Уул нь бас дахиад нөгөө nutritionist хүн чинь эсвэл dietitian хүн гаргаж өгдөг байх, гаргаж өгдөг юм байна. Биед нь зориулаад өөр өөр гэсэн үг. Тийм, тухайн нөгөө хүнийхээ биед зориулаад, зоригтой нь уялдуулаад, тэгээд ийм хоолны төлөвлөгөө маягийн байдаг юм байна л да. Аа, тэгсэн чинь бид нар болохоор ингээд зүгээр авч хэрэглээд байгаа шүү дээ. Дээрээс нь миний нөгөө хичээлүүд дээр үзснээр юу гэсэн гэхээр ер нь supplement-уудын оо саплементууд бол ингээд 100% сайн гэсэн тим юм ерөөсө гараагүй юм байна л да. Батлагдаагүй хангалттай. Харин тэднэрийг яг жинхэнэ хоолноос нь ингээд авах нь хүнд айгүй хэрэгтэй гэдэгэд байна. Сайн гэх тийм. Тэгэхээр би энэ дээр бол дандаад хүмүүстэл тэгж л зөвлөлтэй. Ер нь би саплемент би ерөөсө хэрэглэх гэдгүү. Яг нь саплемент хэрэглэх юм бол тэр нь тим одоо ач ашиг тустай ч гэдэг юм уу те. Тэр талаас нь хэрэглэ. Одоо ч хэлж ийсе амино гэрлээ шүү дээ. Амино ч нөгөө нэг яга бид нэр бэлтгэлийн үеэр уудаг вэ гэхээр булчин дотор байгаа одоо чийчэл өнөөдөр цэжний булчин хийжлээ гэж утгаад тухайн цэжний булчин ажиллаж байх үед би булчин чинь бусад булчинд байгаа амино асидыг авчдаг байхгүй сорд авчдаг гэсэн үг авчдаг хэргэлдэг гэсэн үг байхгүй тэгэхээр тэрийг нөгөө хадгалах зорилгоор амино асидыг булчин гэж ядрахгүй гэд тэгээд ингээд гоё хэлбэр мэлбэр хадгалаад өгдөг чинь тийм очиртэй л очиал авахын тулд тэр бодцолтыг ер нь нэг хэд яг ямар үйлчлэлтэйг нь тайлбарлаас бас яг уурэг бол ойлгомжтой тийм уурэг бол хоол гэд би ойлгосон ш зүг зүгээр л хоолчингийн уурэгч юусэн мах гэсэн үг ш тээ тийм зүгээр хоол дахианд байгаа мах өхрөнд байгаа мах гэхдээ тэр whey уурэг гэдэг ч болохоор шар сүүний уурэг байхгүй шар сүүнээс гаргаж авсан айгүй хурдан шингэдэг уурэг чинь л ингээд болгоцсон юм паудер болгоцсон нонтой болгоцсон тийм дасгал хийгээл уураг уугаал ингээл үсгэд бол ер нь бол зүгээр хоол болохоос булчин томруулахгүй юм биш тийм ер нь бол том булчин ч томруулж булчингийн чинь тижээж байгаа шүү дээ тийм булчин гэж томруулах байхаа а яг уу зарим уурагнууд ч нөгөө ингээд мас нэмэх уураг энэ төр гэдэг шүү дээ тэр чинь болохоор юу хийсэн байдаг гэхэлэр нүүр сусынх нь хэмжээг ихсгэсэн байдаг аахгүй нүүр сус чинь бас нөгөө айгүйх added sugar одоо нэмэлтээр хийсэн сахарнууд энэ төр байд. Тэгэхээр зарим нөгөө nutritionist-уд юу гэж зүйлээдэд нэмэлтээр сахар ерөөсөө битгийрэл яг жинхэнэ их суралжаас нь хэрэг хэрэг мэрэл гэдэг тэгэхгүй. Өөр чи юу асуулаа? Бисамса гэж бид шүү дээ. Тийм BCA. BCA чинь болохоор бас амино асидын өөр нэг төрлөө тахгүй юу? Нэг юм L-ээр ихэлсэн 9 янзын төрлөөдий. Тэрийг би бас сайн санахгүй байна. Гэтэ ямар ч хэлсэн амино асидтай ойрлцоо үйлчлэгээтэй гэсэн утгатай. Одоо зүгээр дундаж төвшний одоо ингээд фитнес төр ч юм гэртеэ ч юм дундаж төвшний тасглаа нэлээд одоо хоцонд хийцэн яг хоо ерөөхдөө нүр дүнгээ ингээд аваад эхэлцэн. Гэхдээ арай жоохон баг зэрэг жоохон ч гэсэн нэг левел нэгтэй бүтээгдэхүүн хэрэглээд арай нэг үр дүнгээ нэг хоёр нуглаад темпер явчихсан гэсэн хүмүүс одоо юу хэрэглүүл зүгээр гэдэм бол л гэж байна. Тэрэн дээр би бас харин дахиад би алхтаа юм бол хэлж өг чадахгүй. Би бол хоолоо л гэж хэлээ. Тийм а зүгээр яг фитнес хийж байгаа одоо ч хэлэл би те ингээд банк төмөрөн дээр нацалтж агаад гэрте эрэнгүүд би ялчгүй ингээд гар мохортж байгаа шүү дээ. Тэгэнгүүт хийж болох ингээд тасгалнууд зөндөө байна. Хамгийн гол нь тэднийг нөө нэг угсруулад хавсрах маягаар хийвэл compound set super set гэж ярьдаг байхгүй. Тим маягаар хийх нь айгүй үрдөнтэй. Тэгэ дэрийг болохоор би нөө хөл хорионы үеэр хийх 8 дасгалын блог дээр compound буюу одоо юм хавсарсан дасраад хөдөлгөөнүүд юм шүү дээ. Тим бай. Одоо энэ kettlebell нөгөө туухан дээр айгүй их тийм хийдэм билээ.
нөгөө тухайн ингэж барьж байгаа сквад хийгээ дээшээгээ өгөөл тээ. Одоо тэр чинь авсарснаас болох супер сет тас. Олон булчин зэрэг ажил болж байна тий. Яг үнэ. Тэгэхээр бас илүү нөгөө цаг хэмнэдэг ч юм уу тий. Олон юм зэрэг ажил боллоо. Яг зөв. Яцдаг лээ. Одоо хэмжээний дасгал хийнгүүт чи ингээд булчин ингээд амар ядарна штэ. Ядрангуут чи ингээд одоо булчин хоосон болж таа штэ. Түүн гараа явангуут нэг удалгүй ингээд байж ангууд буцаад нэг юм дүүрж орж ирэнгуут нэг юм амар ирчүүл чи ингээд амтдаг штэ. Баг одоо орж ирэхээс өмгчтэй болсон юм шиг. Би тийм фреш мэдрэмж гэх юм уу. Тэр одоо ямар процесс явагддээ ер нь. Тэр нэг юм дүүрдэн шүү дээ. Нэг юм ингээд яг чангараал нэг бүрэн бүтэн болж байгаа ч юм шиг. Нэг юулгдээд ороод ирдэг. Тэр юу юм бэ ер нь? Яг хав ерөнхийдөө дасгал тийм дасгал хийх чинь нэгдүгээр таны нөө физиологи чинь аягуулсан ажилуулчихж байгаа тий. Ажилуулчих. Цусан хангамж юм л. Тийм. Цусан хангамж, цусны чинь хэрхэн эвэлтгэнүүд явж байгаа тий. Тийм болохоор нөө нэг даралт эднэр одоо даралтаар сквал бол нөт харвсан хүмүүс гэдэг чинь ерөөс тасгал хийгээгүйгээс болоод цус нь ингээд хүрхгүй байгаа ингээд сайн явахгүй байгаа л гэж бодож байгаа шүү дээ. За тэгж байгаа 2-3 даарт одоо юу гэдгийг таны сэтгэл санааг айгүй сайжруулж өгдөг зүйл нэг тэр айгүй чухал те. Дээрэс нь ингээд нойрыг чинь сайжруулна айгүй олон юм нөт байдаг байхгүй. Тэгэхээр яг асуултанд хариулсан эсгээ мэдгүй. Гэтэл ерөнхийдөө бол тиймэрхүүл юм ярилж байгаа. Тэгээ нэг юм гой мэдрэмж үүсвэн гэдэг нь таашаалтай байгаад идэв чи гэдэг тий. Бас нэг тий эрчвчтэй. Тэр бол яваас амьдралын чанар бол шууд нөлөөлөлтэй юм шиг санагддаг л та. Гой одоо зүгээр хүнтэй харьцах харьцаан дээр ч гэсэн ингээл тий дасгал хийсний дараа бол хүн шал өөр л үүдэг шүү дээ. Тэгэхээр надад бол айгуу гой санагддаг. Тэгээд монголчууд маань монгол залуучууд маань ер нь энэ дасгал хөдөлгөөнийг өдр тутмын амьдралынхаа нэг хэсэг болгоосой тий. Тэр ашиг тусын мэдрээсээ тэгээд явах юм бол бид нэр одоо юу гэдэг юм манай энэ юу чин амьдрал одоо хамтын энэ амьдрал чи өөрөө гоё болох гэдэг шүү дээ тий. Тэгэхээр ер нь хүмүүс айгуу фитнес ингээ явдаг болж байна тий. Тэгтээ нөгөө тэгвэр фитнес хаагдсан гэд хүмүүс их жоохон мухартаад ах шиг байсан. Ерөөсөө мухартах ерөөсөө хэрэггүй. Гэртээ ингээд дасгал хөдөлгөөн хийж болж байгаа шүү гэдгийг би ингээд хэлжилээ. Тий, одоо YouTube дээр бол зөндөө одоо биеийн жингээрээ хийж болох дасгалууд байна тий. Хүн бол өстой бүр нэр амтан болтлоо хийж болж шít тий. Болно болно. Тий, бүр ингээд яг бууж өгтлөө нэг. Тэ бас юм аппликейшн бол билээ аппликейшнүүд байдаг шít. Ингээд секунд тоологдоод яг аль байл болцсон зориулагдсан. Тэд нар бол бас зүгэн штэ бас үнэхээр мөлхүүлэн штэ бас л тий тэрний юг бас одоо юунуудыг аппликейшн дээр гарцсан байлээ тий аха тий тэрийг бас ашиглаад явал тэгээд ер нь гой сая юу ярих вэ амдэрлийн нэг хэсэг болол явчвал би нэг эрүүл сарвал тий нөгөө хүмүүс ярьдаг штэ эмнийхээ мөнгийг химнэн гээл тий хамгийн гол нь залуу байд штэ ер нь нэг бас нэг нас бүр судалдаг нэг судлаач яриг сонсчихсан чи ер нь фитнес ингээд дасгал хөдөлгөөн хийдэг хүмүүсийн нас дорож 5 насаар залуу байдаг. Би физиолог ингээд харагдсан уу? Тэр хүн физиолог нэг аур багтай юм тий. Сүүлд Кристиано Роналдо нөгөө Ювентуст ороод чи одоо чин Кристиано чин 34-тэй шүү дээ. Гэсэн чим биологийн нас нь 22-тай илүү 23-тай байна гэж хэлсэн. Уу супер фит л тий. 10 жилээр залуу байгаа байхгүй тий. Тэр хүн бол ингээд тийм байх. Тэгэхээр одоо бид нар яадаг юм тий. Манайч бол 10 жилээр баг зарим нь хөгшин байгаад байдаг шүү дээ. Биологийн нас нь сайн ахаа. Насан дээр нэрээ бас ярьсан чинь нөгөө бас аягүй олон судалгаанууд хараад байгаа нөгөө эрэгтэй хүн, эмэгтэй хүн, сквал, жоохон хүүхэд сквал 80 настай хүмүүс эдгээр дээр ингээд судалгаа хийгээд үтсэн юм байна л да. Тэгсэн чинь ерөөхдөө ямар ч насны хүн бүр 70 80 настай хүн ч гэсэн яг ийм ижлэхэн хугацааны тод дараа яг ижлэх хугацааны булчин нэмдэг. Булчин өөрөө нөгөө юм айгүй хариу үйлдэл үзүүлэх чадвартай тийм одоо ид юм байна л та бидний биеийн дотроос. Тэгээ тийм сэтгэл хариу үйлдэл үзүүлэх. Тэр хүчинд хариу үйлдэл үзүүлж байгаа. Айгүй responsiveтэй. Тэгэхээр ерөнхийдөө эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай, альч насны хүн дор 3 сарын дотор биеийн булчингийн хэмжээ 1.8 кг-аас дээш нэмэх боломжтой гэсэн тийм судалгаа нараас байдаг. Тэгэхээр ер нь хөгшинж гэлтэхүү бол ингээд дасгал хийхэд бол айгүй. Тийм. Сайхан зүйл. Одоо бүсгүүчүүдийн өмнөөс бас нэг асуучмаар байна л тийм. Манай бүсгүүчүүд бас нэр хитүүд. Одоо хэр ер нь итгэвтэй байт юм л да. Яг миний эргэн тойрны одоо ингээд гэр бүлийн ч юм уу тийм. Ингээ хараад тахт одоо за юу хагаад ингээд чи зүгээр ингээд хийлдэ тийм. Гой сквот хийлдэ гэнгүүт. Оо миний шилб том болчин ч гэдэг юм уу те болчинлык болчин.
одоо амар болчинлог гоётой болчихно. Эмхтэн ер нь хэр тэгж одоо болчин төрөө нэг хальт нэг дурдаад өнгөрсөн шүү дээ. Нэг биеийн фат нь илүү эрэхтэн өнөхөс илүү байдаг. Шууд ингээ ярд цагаад ихэлтэй юм уу? Яг хөхөө өгөөд бүх савдг нь үний юм уу? Ер нь бол ийм байдэг. Тэрэн дээр одоо эмхтээчүүд нэг тийм эрэхтэй эмхтээч бид нар уул нэг ийм юм байд юм байна л да. Гендээ бас айгуу захирагддаг зүйлээд юм байна. Одоо би ингээл нэг би бас нэг нэг блог дээр бичижсэн болчин харих болон юу лээ reversibility-ийн тухай бичижсэн. Тэрэн дээр болохоор ерөөсөө бидний нэг юм тодорхой юм нэг ховд хүрээд тэрнээс илүү одоо миний болчин илүү томрохгүй ч гэдэг юм уу тийм ээ. Эсвэл бид нар нөө ясны ингээд одоо үений урт мөрт чирэс дандаа генийх байхгүй тийм ээ. Тэгэхээр нэгдүгээр генд бас айгүй ген чинь бол ингээд таныг бол захирах нь байшаа. Хоёрдугаарт бол яг төрөний хэлсэн эмгтээчүүдийн өөхний хэмжээ угаасаа их байдаг учраас тийм арзаагаа болчинтай болно гэдэг бол маш их хөдөлмөр шал өөр төвшний зүйл шүү тийм ээ. Аха. Гэдгийг бас хэлмээр байна. Гуравдугаарт би зөвөр эмгтээчүүдэд юу гэж хэлээд байдаг вэ? Таад ингээд хүнс мүнсээ цоглуулахтай хамаагүй ингээд тортой хүнсээ ингээд бариад яв тийм ээ. Тэр чинь айгүй хэрэгтэй байхгүй таны ингээд үе чинь ажиллаж байгаа одоо шүрмэс чинь ажиллаж байгаа тийм жоохон цоцол та тийм жоохон ингээд цоцсох тэр бол айгүй хэрэгтэй зүйл тийм гэхдээ мэдээж эмч чинь юу гэж хэлсэн эмчийнхаа юугаар юуныхаа дагуул байна л та тэгэхээр югт чи ингээд ирчүүдээр өргүүлэх ёстой ч тийм үү тэрэн дээр би бол ингээд охтуудыг ингээд таад хамаагүй хаяга юм юм ингээд өргчүүл айгүй зүгээр штэ тийм тийм нуруунд одоо хор учруулчихгүй бол тийм хараад тахт одоо А яг хөө мэдээж нөгөө хөгжилтэй орнууд таргалалт энэ төр их байдаг л да. Гэхдээ ингээд Америк, Европ, Европоор явж байхад бас юм айгүй итгэвчтэй эмгтээчүүд бас итгэвчтэй байгаад байгаа байхгүй. Манай Монгол эмгтээчүүдтэй зүгээр харьцуулахад надад зүгээр тгийж харагдсан гадаа гүйж байгаа эмгтээчүүд их байна те. Одоо юу гэдэг юм бэ? Одоо фитнесийн ингээл нөө цонх монхоор ингээл харангуут айгүй их бүсгүүчүүд ингээл харагддаг. Тэгээ ер нь нэг юм нийтээрээ бас энэ хөгжилтэй орны хүмүүс бас их тийм лаг. Тэгээ би бэлтгэртэй анхаардаг те. Тэр нь одоо нэг амьдралт нь айгүй хэрэгтэй амьдралын бас нэг хэсэг те. Тэгээ үр бүтээлт нь ч гэсэн нөлөөлдөг баг. Тэгээд нөгөө бүсгүүчүүдтэйгээ бас нэг юм юу ягаасаа те. Гой. Яа тэн зөв гой болчинлог хөл гоё л харагддаг шв. Надалаа болчингүй хөлнөөс л. Аа, ямар болчинлог хөл вэ? Тийм. Одоо ингэ нэг жоохон гоё нь ингээд нэг юм жоохон хажууд шигээ ингээд нэг гараад ирцэн те. Балет чинь гоё юу? Тийм, нэг жоохон офицер өмчиг. Тийм юм гоё гоё харагддаг шв. Гоё юм. Тийм өөрийгөө жоохон мөрөн ч гэсэн юм болчинтай байх эмхтэн хүн тийм нэг юм эрүүл харагддаг байхгүй. Тэгэхгүй нэг юм ингээд нарийнхан шилбтэй бүр юм тураал ингээд нэг юм гоё гэж боддог бас бүсгүүчд байх шиг байгаа. Тий. Дээрээс нь нөгөө нэг 30 наснаас дээш одоо эрэгтэй эмэгтэйчүүдийн физиологи дээр чинь дааврын өөрчлөлтүүд ингээд явагдаж байгаа. Одоо эрэгтэй хүмүүс дээр жишээлбэл 0.1 жилдээ 0.1 хувийн 1 грамын билүү? 1 грамаар бид нэр гормон тестостерон гэдэг гормоноо алдчихдаг. Эмэгтэйчүүд бас яг адилхан. Тэгэхээр нүг эмэгтэйчүүд хөшөө хүмүүснө жижиг юм болсон байдаг шүү дээ. Тэр чинь ерөөсөө бидний гормоны өөрчлөлт, гормоны өөрчлөлтүүд гэхгүй тий. Тэгэхээр тэрэнд нөгөө нэг тасгал айгүй бас гоё тусалж өгдөг. А одоо ингээд 50-тай бишээ 30-тай эмэгтэй хүн 54 кг-тай 50-тай эмэгтэй хүн 54 кг-тай яг байлаа гэж бодоход тэр хүний өөхний хувь нь шал өөр болсон байдаг тий. Бүр тэр ингээд тооцолцсон байх тий. Өөх нь ихссэн байдаг байхгүй тий. Тэгэхээр нөгөө нэг 10 жилэр хүн ингээд харах юм бол энэ тасгал хөдөлгөөн гэдэг чинь ерөөсөө бас таны ингээд гормоныг бас ингээд гоё зохицуулаад тий физиологи чинь ингээд гоё дэмжиж явж байгаа тим зүйл гэдэг би бас айгүй хэлэх дуртай. Тэгээ удаа ууса дэлхийн өртөнд чи одоо нэг одоо юу гэдэг нь офис одоо хүмүүс хөдлөхгүй одоо раптор ажлыг өдрөгцсөн хийлгэл эхэлсэн шүү дээ. Тэгэхээр илүү хүмүүс одоо илүү бөөдөн дээр байх нь илүү олон болж тий. Яалтчгүй. Тэгэхээр ирээдүйд бол одоо хин гой биетэй байгаа нь одоо яг хүн шиг амьдарч ийн гэдэг хандлага бол алидэн гараад ирлээ шүү дээ. Хүн бол одоо хөдлөх хөстө торон хайх хөстө тэргээл. Тэгэн гот би нэг мэдээ харсан байхгүй юу? Нэг юм дээрээс ааш харсан юм аа. Тэгсэн чи ирээдүйд болохоор одоо нэг мэрэгжлүүд байгаа байхгүй юу? Тэр дунд ингээд амар ингээд сансрын мэрэгжлүүд байгаа байхгүй юу? Одоо сансрыг өлгөө өгсөн интерьерч юм уу мэдхгүй тэгэл амар супер ингээд мэрэгжлүүд байгаа байхгүй юу? Тэр дунд ирээдүйд одоо хүн болгон баг бүх хүмүүс хувийн дасгалжуулагч нартай олно гэсэн мэс. Бид нэрийг хараад боцоохгүй. Тэгэхээр ирээдүйд хүмүүс баг дасгал хийхэ болоод бүгд дасгалжуулагч аваад нэлээд өндөр төвшөнд өөрсдөө ирүүл байхад маш хэцүү юм байна да. Энэ бол амар фокусны асуудал болох юм байна гэж боцсон.
Тэр нь тэр тийш яалч явж байгаа юм байна. Та хоёр гэж бодож байна. Аха. Бэл санал нэгж байна. Тий, уусаал бид нэр одоо ингээд сууж байна шүү дээ. Тий. Тэгэл энийг сонсож байгаа хүмүүс бас одоо яг гэдэг юм бас гоё хөдөлгөөнтэй байгаас тий. Харин ер нь одоо би бас нэг Jocko Willink гэдэг нэг Америкийн тэр тэнгисийн одоо тусгайгийн зэрэг Navy SEAL одоо Ахмад байсан. Иракийн дайманд одоо үргөөцдөгчсэн. Тэр хүн болохоор юу нэгээд юм данда зогсоогоор ажилддаг гэдэг байна. Зогсоогоор компьютер дээр. Компьютерийн ширээн ингээд юм ан дээр ингээд. Аа. Зогсоогоор ажилддаг. Би бас нэг сэтгүүлийн эрхлэгчийг бас харсан чинь нөө өндөр өсгөөтэй гофис дээр болно. Тэгтээ манер treadmill тавьсан, гүлтийн зам тавьсан. Тэнгүүдээ тэрэн дээр компьютерээ тавьсан. Тэгээ тэнцэнэ алханга ингээд компьютер дээр юм идэг. Тэр бол ингээд аа. Тэр яг ингээд Я түүний фокус нь алдагдах байгаад байна. Мэдгүй би л ингээд тэр хүний инстаграмыг дагдаг гэсэн хэрэг. Тэр ямар ууртай хүн бэ? Тэгэл вау ер нь бас гоё зогсоогоор ажиллавал бас тийм шүү дээ. Ер нь бас айгүй хэрэгтэй шүү дээ. Суухаас бол хамаагүй илүү болчин ажиллаулна шүү дээ, тийм. Тийм шүү дээ. Дээрээс нь нөө нэг хүн ингээд суухлаар хүн ингэдэм бол би тэр дэхтэ 20 минут хэсэгтний сайн мэдгүй байна. Нэг их сурвалж дээр бас 20 минут хүн нэг ингээд хэвэнд байхад тухайн идүүд нь ингээд тухайн тэр нөхцөл байдлаар тасаж эхэлдэг гэж байгаа юм. Тэгэхээр ухаанда бид нэр ингээд удаан ингээд суудсан байхлаар бидний арцгийн уртлын энэ идүүд урагшаага дотгошоога агшаад хойтлын энэ идүүд нь ингээд сунаад эхэлдэг байхгүй. Тэгэхээр нөх хүн бүхтэр болно гэдэг чинь ерөөсө тэр тийм. Тэгэхээр трийг нөгөө нэг тэр сунгалтаар л ингээд засдгэл юм байна л да. Аа. Тэгэхээр аль болохгүй босоо тийм юм. Ядаж нэг хэсэг хугацааны дараа босоо ч юм уу ингээд яваад байнга суухолоо айгаар л сайн биш байгаа ч. Тийм болж өгвөл бас юм босоогоор ажилддаг. Тэгээ би одоо миний мөрөдлийн одоо амьдралын тийм одоо лайфстай одоо хев маяг юм уу те. Би өөрөө гоё ингээд яг гоо гэрээсээ ажилддаг. Тэ гоё юм гоё идлаг футуристик гэртэй том цонхтой ингээд гоё байгаль хардаг те. Тэгээ гэрээ ха гадаа гоё юм тасгал масгал хийчдэг те. Энэ одоо юм гоё талбайтай сквад сонж муугаал. Тийм тэгэл ингээд зогсоогоор ажилддаг те. Компьютер дээр ажил Юу нэг байнгын хөдөлгөөнтэй би нэг газар одоо суухгүй тэгж ажиллахыг хүсдэг байхгүй юм бол байнгын тий. Одоо подкаста барыг босоогоор хийдэг. Одоо гэс босох уу хэдвэлээ. Тийм болвол ер нь ирээдүйд бас гоё офисууд ч юм уу одоо юу нэг энийг бас одоо ажлын байрууд бас энийг бодлоо тий. Бас гоё. Тий одоо гэхдээ нэг ийм офисын ажилч ч одоо дасгал хөдөлгөөн одоо хийсэн ч бас айгүйх дутагддаг гэж хэлж тэрэн тий. Баяр сууж байгаа болохоор тий. Ер нь үнэхээр хортой ажил болж тарж байгаа хэрэг. Одоо ер нь бол чи баянг суун хөдөлгөөн дутагдсан тэрнээсээ болоод ажиллаж чадахгүй. Тэс ингээд бодсоолохдохгүй юм чи. Одоо тэгээд хэцүү шүү дээ тий. Хэцүү хэцүү. Офс чин дандаа л одоо фитнестэй болоод шүү дээ. Одоо ер нь харж байгаа. Тий, нэр офс дотроо бас юутай бол гоё юм байна тий. Ажлын одоо тэр компани өөрөө фитнесийн юутай. Тэгээ байхгүй байл гэсэн зарим чинь ингээд за одоо нөгөө дасгал хөдөлгөөний цаг гэдэг байж тэгээ том том open office үуч чинь ингээд өнөөрөө тойрж байгаа асуудал хэлдэг болсон байл одоо mobile job ч юм уу энэ зэрэг газар. Тэр бол чухал шүү. Юу нэг ажлын тэр компанийнхаа тэр сонирхолт ч гэсэн одоо хүмүүсээ focused байх те одоо active байх. Сая тэр Америкийн тэр нөгөө апартментуудад бол заавалчгүй одоо юу гэдэг юм лээ. Fitness байдаг те. Одоо манайхаар бол орцондоо fitnessтэй гэх юм уу те тийм байна. Тэгэхээр ирээдүйд бас одоо бид нэр барилга байгууламж тэ барьж байгаа одоо компаниуд тэрийг бас ингээд бодолцоод гэрийнхаа доор ингээд фитнестэй үйл хүн амар шүү дээ. Тийш тийш гүүж ороод хөлсө гаргачаал усан дээр ороод ажилдаа гараал явдаг бол гоё л биш тэ. Левдэр буугаал левдэр гараал авчдгүй сайхан л байна. Давшаа гоё. Сүултө зочноо ярилахгүй өөр зүгээр. Өөрөө зүгээр тэ гоё санаанаа сонслоо бас. Тий, тийм байвал бас одоо зүгээр А ирээдүйд одоо барилга барих хүмүүс маань. Тий, энэ бол цаанаасаа баг ингээд стандартаар шийдээд өгчдөг бол тээ. Ийм байх ёстой гэдэг нэг бид гайхсналтай сая нөө ДС-д очиод ингээд Монгол одоо айлын амьдардаг тэр нэг апартмент руу орж хатаа ороо ингээд фитнестэй тээ. Тэгэл одоо юу гэдэг юм фитнес айгүй чухал юм билээ тэнд байх ёстой гэдэг ойрхон байх ёстой гэдэг нэг тийм нийгмээрээ хүлэн зөвшөөрсөн тээ. Тэгэд Монгол ч гэсэн бид нэр одоо юу гэмдээ яг одоо юу гэлүүд үзээд байгаа юм те барыг машины зогсоолтой байх за яг тэр чухал л та те машиныг бас илүүд үзээд байгаа ч юм шиг те хитрхээ тэгэхээр одоо хүний тас хөдөлгөөн төр чинь бас нэг л буураал гэж шин те одоо хөдөлгөөн хийгээгүй удцсан одоо амар том гүзээтэй болцсон яг өвчнийх байдал ахал та гэхдээ ерөнхийдөө бол залуу хүмүүс мөхтөч нэг юм тарган маган байдаг ш нь нэлээ юм
тэнгүү залуучуудыг бол одоо яавал жоохон хэдтэй хөхтөд одоо 20 гараал явж байгаа ч юм уу том гүзэтэй ч юм уу ингээл ойдны байднуу ч юм уу тийм байх ёо байж тээ зөндөл байгаа штэ аа тийм залуучууд бол одоо нэг өөрчлөлт ерөөсөө хийхгүй байна тийм болохоор одоо өөр өөртөө новшин хандчихин гэж одоо бүл ойлгож байгаа ер нь бол фит беж болно хүсвэл гэж хүн болгон болно те тэгэхээр тийм хүмүүс бол ерөөд нийгэмээс бол жоохон гадуурхагдчих байх гэж би бодож байна. Тийм дээрэс нь нөгөө нэг одоо юу гэдэг яаж өөрийнхөө зорилгыг хадгалж үлдэх вэ гэдэг хитэн юм юунод байдیں۔ Зөвлөмжүүд бас байдیں۔ Тэрэн дотор нь одоо жишээл би ингээ зорилго барь тавьцсан явж исэн чинь хажуунаас нөгөө нэг болохгүй хүмүүс цаа чангаад юм байна л та. Одоо өөрийнхөө хүрээлэн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хамгийн нэгтэн тийм таныг юм сүргээр хилж байгаа тийм хүрээллээс ерөөхдө хол байхыг айгүй хэцүү үлдэм юм байлаа. Зүг зүг. Тэг тэгжээж та ингээд зорилгоо ингээд тасгал хийх гэсэн зорилгоо хадгалж үлдэн тэ. Аль болох одоо өөрийн зорилгод тос болохоор хүмүүсээр хүрээлүүлэх тэ. Тэр бас айгүй чухал нэг хэсгийн юу болдим. Яа тэр нөө нэг intrinsic value extrinsic value гэж ядахгүй гадна талаас авдаг тэр үнэт зүйл дотроос авдаг үнэт зүйл гээд. Тэгэхээр тэр нөө эхэлж одоо ялангуяа 6 сар хүртэлх дасгал сургалтыг 6 сар дотор хийж байгаа хүмүүс болохоор ихвчлэн extrinsic mind-аар дандаа гаднаас тэр юугаа авчдээм байл та одоо өөчөөс тэг гой харагдчихээн ч гэдэм юм эсвэл урамшаад явчихдээ тэг тэгээ явчдаг. Аа яг урт хугацаагаар жилээс хоошоогоо жилээс дээшээ хийцсэн хүмүүс юу гэдэгээр нөө дотроо тэрийг айгүй ойлгоцсон. Дотроо энэ үнэхээр чухал зүйл юм байна гэдэг тим юмнууд айгүй байдаг. Харах үнцэн тий. Өөртөө тэр нөө дотоод юундаа бас өөрчлөлтийг мэдэрдэг байх юм шиг тий. Тэгээд тэр дотроо тэрийг би нөгөө олон жил ингэж ингэсэн болохоор ингэж дотроо тэрийг ингэж хийх болгонд ойлгоцсон ингэж тим юм байгаад байгаа юм байна. Тэгэхээр бусад хүмүүс ч гэсэн ялгаагүй яг ингэж тгийж явдаг юм байл л тий. Хаа. Ялч үү тий. Хүрэл хүрэлж байгаа. Сүултээ хэлэх үгүй болоо. Хүрэлэл гэж хэлж байгаа тий. Яг адилхан зоригтой хоёр залуу ингээд уулз уугасаа юу ана л та. Хизэж би энэ зориг доош хийхгүй л тий. Чи чадахгүй матахгүй харин ч хойлоо эн чи адилхан юм чи би юм дээ гээд уран зориг өгөө нэг нөгөөтхөө ингээд чадна гэд хэлэхэд нөгөөтх нь өөрийнхөө нэг үнцэнтэй зүйлээ хэлэн штэ. Тэнгууд нөгөөтийн дэмжингууд дараа нь тэр залуу тэргээ заавал хийх ёстой болчихж байгаа байхгүй тий. Бас тэгэл тийн груп өөрөө хутлаа байхыг хүсэхгүй өөр хин нэгэнд ч тэр тиймэрхүү байдлаар ашигтай байх хэрэгтэй яач утсан тий. Группер хийх юм бас даваа тал нәйгөө тэрэлтэй. Группер хийхэр хүний нөгөө тэр явж байгаа стресс нь нэг 25% ч юм уу буурж өгч байгаа байхгүй. Тэгэхээр хүн ингээд гой ингээд зов нэгтэй үнтэйгээ цаг бахарх гой байдаг байх тий. Ядарх нь багч. Би бол тэрийг анзаарсан яг нөгөө ютубер ингээд би юу үзэж байж байгаа байхгүй. Одоо би одоо чингэрээ хийж байгаа дасгалууд тэр YouTube дээр тэр видеон дээр байгаа хүн айгүй гоё юм харьцдаг заяа. Одоо камертайгаар харьцж байгаа шүү дээ тэр хүн бол. Гэтэ ингээд надтай харьцж байгаа юм шиг. Тийм. За ингээд бид нар цог байгаа шүү те. Яг чамтай адилхан мянган мянган залуучууд яг одоо хийж байгаа гэж бод гээл. Тэнгүү чи бас айгүй хөдлөх юм байна уу? Тийм. Нэрээ тиймтэй те. Яг одоо энэ бичлэгийг бас үзэл одоо юу гэдэг нь одоо тухайн энэ бичлэгийг үзэж байгааг яг тэр тэдэн минут дээр бас яг адилхан надтай ингээд цоцоал явж байгаа бас хүмүүс байгаа тий. Тэгэл одоо юу гэдэг юм багш нас өөрөө одоо нэг амар супермен шиг биш тий. Яа надад ч гэсэн бас хэцүү байх шүү тий. Гэхдээ бид нар яагаад ихснээ санах хэвээр баста. Агүй тийм дунд нь нэг юм гой гой өгнүүд ингээ хэлэхээр бас шигтгээд өгөх хэвээр тий. Тийм тэгэхээр би бас лайвар хийсэн чинь тиймэрхүү нүд айгүй анзаарчихсан хүмүүст ингээ зүгээр хүн хийгээд тавьчаарэ хийгээрэгээ биччих айгүй нэг өөр байгаа даахгүй. А зүгээр яг лайвар хамт ингээд хийгээд явхаар хүмүүс яг дагаад хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр одоо хийж штэй. Одоо хамт хийж штэй гэдэг бол. Тэгээд тийм характерлаг те. Хурц тод агай гоё те. Сонирхолтой энгийн гэсэн юм нэ. За тэгээд залуустай ер нь цөндөл гоё юм ярьлаа штэй. Ариутдсан уу? Зүгээр бас яг ер нь бол хэрэгтэй. Би л одоо гоё. Яг энэ би бэлтер юу одоо хөгжүүлэх те. Энэ тал дээр бол зөндөө гоё одоо нэг хичээл авцсан юм шиг л боллоо тий манай залууч би энэ хэлт гэдэг юу байдгийгч анзаарахгүй ингээд явж байгаа байгаа хөөхгүй чөвчтөр хэд авсан гинэ 7000 гэсэн үү өчгтөр 7900 тийм байсан баха тий тэгээд одоо энэ тэгэд машинаар явсан гут энэ ажилтгүй юм тий талахгүй шүү дээ яг алхам дан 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 гот дуугаар явах хөө нөгөө Apple Watch эднэрс нөгөө ухаалаг цаг нь спорт цаг эднэр чинь бас бүр таны зүрхний цохилтыг эдрэ гой химжээд байгаа шүү дээ тий
бүр тийм болцсон байгаа. Тэгтээ заавал дэрэнгүүгээр хийчих жоох. Удахгүй хинт орсны хэлж өгдөг болох юм бах. Ямар үнэтэй ойрхон байнгут зүрх цохилж байна те. Яад ингээд зүрх хин рүү ойртоход альчхан жийн. Сүүлдээ баг тий тухай яг нэг дата чи айгуу чухал гэдэг байгаа шүү дээ. Бидний энэ датаг одоо цаана Apple цуглуулж байгаа. Тэгэл яг энд юун дээр цохи нэг хүн рүү ойртон гот одоо явагдгийн дээ те. Юу н цохилдаг эсвэл нэг газраар явган гот одоо зүрхэн цохилдаг ч юм. Шууд доор тохируулаад зар гаргаад ир. Доотлын хоёр зүрхэн цохилж мөглцэн те. Тэр нь бас хэмжээ. Зүрхэн босчлоо гэдэг юм. Зүү. За за тэгээд күштэ баярлаа. Баярлаа. Тий цааш тийм бас уран бүтээл те ажилт нь бас амжилт хүсье. За маш баярлаа. Гоё юм дэлхийн бас юм хэвлэлийн гоё стандартыг бас оруулж ирж байгаа те. Тэгээд хамт олонд нь бас баярлснаа бас илэрхийлээд тэгээд гоё юунуудын дасгал хөдөлгөөнийх нь контентуудыг хүмүүсийг бас дагаараа гэж зөвлөмөр байна те. Move right with Kush гэд medium.com бас YouTube channel нэн тэгээд бас хэлээ те. Тэгээ YouTube channel дээр бас ороорой те. YouTube ч одоо бас Монголд айгүй үзэгчтэй болж ш те. Instagram дээр би хвчлэн илүү итэхтэй тиймд лайв дээр манай Instagram дээр. Тийм курс зөрөгт гээд байгаа. Тэгээд ийм гоё олон талын цэгцтэй амьдрал. Тий, урлагийн ч юм байна, тий. Тэгээд одоо ер нь ингээл амьдрал нь тэр чигтээ юм гоё. Юу байна л та? Юг мори уршиг байна да. Аа. Хайр нэг асуулт асууж байгаа нэрэ. За. Таид одоо ингээд коронагаас хойш өөртөө сэргийл одоо өөртөө сэргийг одоо сэргийг гоё те ийм эрэг байхын тулд одоо хийж байгаа таван юм а хэлээч. Вау. За. Уу, сүүлийн үед яг хийж байгаа юм. За мэдээж би дасгал бол за дасгал хийж байгаа. Дасгал хийж байна. Аа, юу хийж байна? Ажлаа яг илүү онлайн руу шилжүүлж байгаа. Ажилгүй байхгүй тулд те хөдөлгөөнтэй байнгын юм а явуулж байгаа тулд онлайн контентууд хийж байна. Аа, за би яг өмнө нь бол зөвхөн нэг салбартаа гэдэг одоо комеди салбартаа байгаад байдгс бол би одоо өөр салбарын хүмүүстэй айгүй их уулзч өөр боломжуудыг хайж эхэлж байгаа. За энэ байна. Тэгээд сайхан за ер нь бол найз нөхдөдтэйгээ их одоо ярилцж байгаа. Тэ одоо нэг жоохон цаг гараад штэ тэ тэгэнгүүт найз нөхөд гэр бүлийнхэнтэйгээ бас их ярилцж одоо сэтгэл санаагаа дэмжиж дээ тэ. Тэ иймэрхүү дөрөв юм хийж байгаа юм байна. Одоо өөр чинь татхан юу их вэ гэж тавтах нь юу их а бас ер нь тэгээ өөр мэдлэг ер нь сурж их өөр ном уншиж байгаа юм ном уншиж чинь подкаст сонсож байна ер нь би чинь өөрийгөө хөгжүүлэх хэстэн биш үү гэдгээ бас тий тэрийг бол ойлгоод тэгээд их юу одоо янз бүрийн баримтат кино үзэн тэ ингээд нэг тиймэрхүү юмнууд л хийж энэ хиний үед би корона гарснаас хойш амьдрал энэ л арай өөр болж байна ялцчихо тэгээд одоо яаж өөрийнхөө төгс хөлбрийг бүтээн гээл дотроо төлөвлөж байна. Тэгээд жоон сулрцсан. Тэгээд одоо би янз бүрийн хүмүүстэй уулзж байгаа. Өөрөөсөө тэгт нь уулзж байгаа юм. Тэг уулзалт хийж байгаа. Тэс өөр хүнтэй уулзж үзлээ. Салбарынхан тагаа өөрийнхөө төгс хөлбөр бүтээхэд юу дутуу байна гэдэг. Тэгээд шарга бүтэн болох гэх хүмүүсээс судалгаа авч уулзж байгаа. Тэр нартай гоёгаа. Аа тэгээд юу яаж байгаа? Дасгал хийж байгаа. Миний мөр нэлийн бэртэлтэй байж одоо энэ гайг болж өгтөхтэй тэгээд түнекен дээр сунаж байна, гар дээр сунаж байна, гидсийн татгалт хийж байна, дугуй унж байна. Найс. Тэгээд тийм байна. Тэгээд одоо нэг илүү юу гэдэг нь уул мууланд гарч үзмээр байна. Тэн рүү чиглэж чинь да. Тэгэл нэг яг одоо бол би өөрийгөө нэг фокуслаад илүү сайн хөвлөрлөгөө нэг ахихын тулд жоохон юу ах хэрэгтэй ах өөрийгөө жоохон таширдахын тулд жоохон доош амж хагаад өөрийнхөө жинхэнэ өөртөө жоохон ярих хугацаа гарчлаа гэж одоо барилж байна. Тэ. Дахиад нэг шат тахихын тулд яваад штэ. Күшээ үү тэмхүүл. Чиний үү? Би харин нөгөөний би ч нөгөөний ерөөхдөө ингээд яг коронавирус өмнө зүгээр ингээд бид нэр ингээд амьдарч байх үед би ингээд айгүй хүмүүсээс аслагдмал байж идэнг ингээд яг өөрийнхөө л цагтаа яг өөрийнхөө цагаар л юма хийдэг нэг тим хүн байсан байхгүй юу? Шаховартай. Тэр нь шаховарт дээрээс нь ингээд л яг гэртээ эсвэл яг өөр дээрээ л ингээд төвлөрөөд байж идэг. Тэгсэн чинь нөгөө корона эхэлсэн чинь бүх хүмүүс тийм болоод гэхгүй. Бүх хүмүүс яг ингэж ижилхэн гэртээ юм аа гэдэг болоо. Тэгсэн чинь ингээд actually би ингэж жоохон ингэж нэг сонин болоод ирсэн нэг тийм бүх хүмүүс яг адилхан химэлтэй болчлаа штэ гэсэн чинь би нэг өөр байх ёстой юм шиг. Сквал би яах ёстой болоо гэдэг айгүйх ингэж тэгчихээ. Тэгсэн чинь
эхлээд жоохон тийг шокнд орчод сүүл рүүгээ би ингээд нэг хит хитэн гаргалгаанууд ингээд бодсон болохоор би ингээд яг амьдралынхаа хэвлэлийг яг өөрчлөхгүй яг хിവэр нь байх хэвээр байна. Тэр маань ингээд намаа ингээд амьд байлгадаг зүйл гэдэг юм би ингээд мэдэж байгаа. Тэр нь ингээд өглөө эрт босох босдгоор яг босон те. Өглөө босоод зөндөл юм хийж байлаа шүү дээ. Ном уншиж болно, нохоогоо гаргана ч гэдэг юм. Хоёр өдөр амьдэр шүү дээ. Тэгээд хоёр дахь нь болохоор яалчгүй тасгал хөдөлгөөнийхөө нөө үн цэнийг илүүсэн ойлгоод тэгээд тасгал хөдөлгөөнийг гэртэ бүр 7 ногт нэг 5 удаа 4-5 удаа ер нь хийж байгаа одоогийн хөтөлбөрөөр. Тэгээ нэг дүүгээ дуудаад бит хоёр өнөө өглөө л нэг цаг болстой амар хөлсөй гаргасан. Яа. Тэгээ амар гоё яваа. Гуртаа гом юм тий. Тэгээ гуртагт нь болохоор айгүй им өөрийнхөө ингээд бүтээлч байдлыг хадгалах хэрэгтэй гэж бодож байгаа хгүй юу. Тэгээ бүтээлч би ингээд тархиа одоо тэгэж ажиллаулж тий. Ингээд хийж байгаа бүтээлч юмны одоо ингээд хийх хэрэгтэй. Хаш яг хөө ингээ хинний нэг цагаан сарын үеэр нэг сар ер нь баг хаошлогдсон шүү ингээд зураг авах гингүүд л хүмүүс эн тэнд оригдсон ч гэдэм юм те ерөөсөө орж ичихдэггүй те тэгээд үрдэгт нь болохоор ингээд яг ингээ сараар төрүүлсэн номнуудаа унших цагтаа бас амар сайхан гоо те яг номоо ингээд л гоё уншаал те яг одоо бүр өшөө гоё цаг гарах юм бол ингээ сурж амжаагүй юм скил ингээд чадваруудаа ингээд онлайнаар үзэх ингээ гоё боломжтой болсон шүү дээ. Тэрийг ингээд гоё бас хичээл үзээд эхлүүл бас л ваа ингээд цагийг гоё үр бүтээлтэй өнгөрөх юм байна да. Чи маань одоо ингээд сонсогч талаа ингээд санал олгоод одоо өөрийгөө хайж олоход тэрийг болохоор ном санал олгооч. Одоо би ч чиний амьдралыг бас өөрчилсөн гоё ном тэ өөрийгөө хайхад илүү дөхөн болсон ч юм уу. Өөрийгөө тодорхой хэмжээнд олоход нэмэр болсон гоё ном санал болгооч. Би ч одоо хвчлэн уран зохиолын номнууд уншиж тийм үү да. Ер нь хуучны хөгжлийн номнууд сүүлийн нэг хоёр жил л илүү жоохон төлхөө ингэж анхаарч эхэлсэн болохоос ер нь дандаа уран зохиолын ном уншдагсэн. Тэгээ яхав Памукийн зохиолууд надад айгүйх тийм өртөг ярилцах тийм гоё айгүй баялаг яаж бичдэг Орхан Памук гэх Туркийн Нобелийн шагналт зохиолч тий. Орхан тэгээд Памукийн зохиол надад бол айгүй хөнгөлөлсөн. За тэгээд нэг хэсэг бас Муракамигийн нэлээд олон зохиолыг харсан юм байна. Тэгтээ ингээд хэсэг хугацааны дараа жоохон уйдаад тэгээд ерөнхийдөө нөө нэг цангаагаар л бас их уншдаг л та. Одоо л яг одоо нэг Aesthetics Intelligence гэд Pauline Brown гэд эстетикийн оюухан гэд ерөнхийдөө тансаг зэрэглэлийн бүтээгдэхүүнүүд хэрхэн урт хугацаанд одоо амжилттай явдаг тийм нэг сонирхолтой ном уншиж байгаа. Чадвал тэрүүгээрээ би бас нэг тэмдэглэл бичиж гэж бодож байгаа. Тэгээ Кафка уншиж байгаа. Энэ сарын миний хоёр ном бол. За тэгээ манай сонсогч нар бас тийм энэ номнуудыг сонирхоод үзээрэй. Өөртөө яриараа тэр номыг уншаад тийм. Сайхан алхаараа тийм. Тийм алхаараа дасгал подкаст сонсоорой. Тийм подкаст сонсоорой. Ер нь би сэтгэлтэй оюу ухаана бүгдгийн сайхан цэнэглэрээ тий. Тийм тэгээд мэдлийн хүрээгээ тэлж одоо гэрэг сэтгүүлийг энэ бүр үнгүй байж байгаа энэ бүр имплас дээр тий. Ороод үз тэгээд имплас дээр айгүй гоё яасан бэлээ тэр сэтгүүлийг тийм захим хэлбэрээр одоо хөдөлгөөнтэй. Энэ бол одоо дэлхийд баг номер 1 юм паблишинг тий одоо тэгээ сэтгүүлийг тэгж гоё ингэж нийтлэх тийм юу болцсон байна гэдэг платформ үүсгэсэн гэдэг байгаа хөөхгүй. Одоо World Plus гэдэг компани тий эбэх бол одоо мундаг тий дэлхийд бол одоо цахим сэтгүүлгээд байгаа сэтгүүлүүд бол зүгээр л PDF зүгээр ингэж сканер дод оруулсан юм шиг байдаг. Тэгэхээр одоо Implus энэ World Plus бол хөдөлгөөнтэй тийм дуу хуурн явдаг. Тий одоо шууд тэндээсээ худалдаа авалттай хийж болдог тий одоо сэтгүүлийн реклам гэдэг шүү дээ тий. Тэр трийг одоо оруулсан байх. Бас мундаг юм байлээ зүгээр дашрам зүгээр ороод үз. Тий магтчих. Монголынхаа бас энэ гоё компаниг тэгээд Күштэй дахин баярлалаа. Баярлалаа. Тэгээ ажилд нь амжилт хүсье. За таид бас амжилт хүсье аа. Дараа тэгээ гоё юм дээр хамтэрэг тэгээ. Тэгээ тэгээ тэгээ. Бас зөвлөгөө аммаар байна тий гоё би бэлтра хөгжүүлмөр байна тэгээд тэгээд амжилт. За маш их баярлалаа. Баярлалаа. Ингээд манай битгий сонс подкастын 92 дахь дугаар уу тий 92 дахь 92 93 уу? Аль нэг нь. Окей, за яа. Бид нар бол одоо ингээ нэг жилийн хойг бас тэмдэглэх гэж байгаа. Тэгээд nice. Тий, олон гоё хүмүүстэй ингээ ярилцах боломж олгож байгаа. Подкастнтай баярлаа. Баярлаа. Сонсогчтой баярлаа. Тий, манай Бойка продюсер байна. Баярлаа. За баярлаа. Тэгээд битгий сонс хамтдаа гараа залуусаа. Bye bye.